Окей. За сайн байцгаана сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаа Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотоос тэгшээ. Болон нийслэл Улаанбаатар хотоосоо Дэгий мэдчилж байна. Тийә, нилээн завгүй яарэ. Бид хоёр нилээн гэлцүүлж байсан ажсаа нэг тайм. Нилээл хөл хөдөлгөөнтэй нэг сүүлийн 2 долоо нэг өнгөрөн шүү дээ. Дэгий бас нилээн завгүй байсан гэж сонссоо. Харин тийм. Тэгээд уг нь бол гоё ном болохоор ингээд сайхан тайв уншчмаар байдаг. Хажаагаар нь юмнууд химээр байдаг. Ямар ч хэсэг энэ үртэл уншаад бичгэж байгаа тал баяртай байна. Аха. Зя тэгээд бас Unlock Podcast-ийн хувьд бас маш завгүй бас үе болж тарлаа. Та бүхэн хэрвээ бидний Facebook page дээр бас харсан бол бид нэг шинэ хөтөлбөрийг саяхан танилцуулсан байгаа. Тэрэндээ маш их баяртай байна. Тэрний юу юм бэ гэвэл бид нар анх удаа өөрсдийнхөө Unlock Foundation гэдэг байгууллага байгуулад тэндээсээ оюутан залуучд зориулсан тэтгэлэг төлбөр саарсан байгаа. За тэгээд энэ тэтгэлэг төлбөрийн маань үргэлжлэлийг 5 сар төлөж авна. Тэгээд ер нь бол 1 2 3 4-р курст орох гэж байгаа хүмүүсттэй 10 тэмцэлдэг оюутан шалгуулж аваад тэгээд бид нөөсдөө менторлоод бас бусад одоо 7 менторыг өөртөө ирсүүлээд цогтой ментор хийхээс гадна жилийн 2 сая төгрөгийн одоо сургалтын тэтгэлэгт нэмэрлэх тийм хөтөлбөр байгаад байгаа. Яхаарго энийг бол бид нар хий гэж олон жил ярьсан. Тэгээд яхаарго бидний подкаст юм аатай гочирч гисэн тэр мэдлэлээ хуваалцаж тэгээд оюуныхаа төгжийг тайлах гэдэг тийм зорилготой подкаст асуучраас энэ дараагийнхаа шатанд аваачж байгаа да тун баяртай байгаа. За тэгээд энэ тухай илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг одоо цаашдаа бас ингээд тавиад явах болноо. Тэгээд хэрвээ та бүхэн ийм шилдэг оюутнууд хин нэгэн хэрвээ санхүүгийн одоо тэтгэлэг хэрэгтэй байгаа бол менторшип хэрэгтэй байгаа бол тэтгэр хүм оюутнууд нь бас ингэж дуулгаарэ гэж та бүхнээсээ урайлах байна. Тэгээд маш их энэ замаар exciting тий гоё юм хэлчихэж байгаа болохоор айгүй сэтгэл өндөр байгаа. Энэ бол битрийн 2021 онд хийчихэ цоон шин project. Тий. Зя тэгээ битрийн мэдээлэлтэй цаг байгаарэ. Айгүй page руу дэлгэрэнгүй мэдээлэл авъя энэ гэсэн. Одоо хүсэлтүүд маш их ирсэн. Гэхдээ бид нар одоогийн байдлаар энэс дэлгэрэнгүй мэдээлэл бол өгч чадахгүй. Тэгээд яваа яванда за тэр эсээ яаж ямар хөө сэдвэр эсээ илүү авах юм ч гэдэм үү те. Тэгээд яг юу юу бүрдүүлж өгөх юм гэдэг ч юм уу. Тиймэрхүү нарийн мэдээллүүдийг яванда зарлнаа. Яг одоогор тэр болгонд хариу өгч чадахгүй болоочлаарэ гэж хэлмээр. Аха. За тэгээд итгэхтэй байгаарэ. Олон оюутнууд бидний лөө аппликейшн явуулаад ингээд оролцоорэ гэж хэлий. Аха. Зя. Энэ бол маш том мэдээ бидрээ. Дашмд хэлэхэд өнөөдөр манай баг хүүгийн төрсөн өдөр. Манай баг хүү өнөөдөр нэг нас өрч байгаа. Тэгээд хүүдээ төрсөн өдрийн минь төрхий. Том болоод сонсгох. Ээ. Ирдэн төрсөн өдрийн минь төрхий. Том болоод сонсож байгаа л тэгшээг чинь байна. Зя. За бүтээр энэ удаа Moonwalking with Einstein гэдэг нэртэй сонирхолтой номыг сонгож авсан байгаа. За бид бүхний сайн мэдвэгчлэн ой тогтоолт гэж хэдэг чинь одоо Монголд оюу хоаны актем хэрэгжүүлдэг тэр ой тогтоолын 10 техникийн талаар нэгэн сэтгүүлч гээд бичсэн яг өөр дээр туршиж үзээд энэ чинь ажиллах юм байна гэдгийг батлсан нэгэн сонирхолтой ном байгаа тий. Тэгээ номи маань зохиолж Joshua Foer гэж энэ хүн намаа 2011 онд бичсэн. Тэгээ тухайн үедээ анх сэтгүүлч мэрэгжилтэйгээр дөнгөж сургуулаад өгсчөө сэтгүүлчээр ажиллаж явахдаа оюуны ухааны энэ хүү тэмцэн тий. Тэр
тэмцээний тухай мэдээлэл хэрэг гарсан байгаа. За тэгээд тэндээс хамгийн ихний гараагаа эхлээд эдгээр сурвалжлагаа хийж эхлээд за тэгээд сүүл рүүгээ энэ ер нь өөртөө туршиж үзэх хэрэгтэй мөр гээд өөртөө туршаад тэгээд хамгийн сүүлд бүр ингэ авраг болตก байгаа. Жилийн дотор тий. Тэгээд энэхүү жилийн дотор туулсан, юу үзэж харсан, юг ойлгосон, яаж ингэж хэрэгэлт юм гих хэмжлэн бүх зүйлээ энэ номдоо яг ингэж бичсэн ийм сонирхолтой ном байгаа. За миний хувьд ч гэсэн энийг бол юу уншиж гэж бодож уншсан юм байна. Нэг юу гэдэг л юм мартсах их мартаад байгаа юм шиг те санагдаад байгаа учраас ой санамж яаж зөвшлүүлж болох вэ? Тэгээд хүмүүсийн нэрийг ч юм уу те ялангуяа ингээл гинт уулзчаал хүний нэрийг тавны цандар заримдаа мартсан байдаг шүү дээ. Тэгээд тиймэрхүү үед ч юм уу те өөрийнхөө өнөөдрийнхөө өдрийн чагсаалтыг хэрхэн гаргах уу? Гих мэтчлэн тэгээд эсвэл хүмүүсийн хайгийг цэжлэх үү, утасны дугаарыг яаж цэжлэх үү, яаж тэгвэл тэр нэг оюун ухааны актам гэж хэлээд тэр ой санамжийн тэмцээнд хүмүүс дэлхийн одоо тэр ой санамжийн тэмцээнд оролцоод яасан тэр олон дугаарыг, тоонуудыг, эсвэл хөзрүүдийг тэр богино хугацаанд цэжлээд нэг чадтай үү цэжлээд байна вэ гэдэг энэхүү арга барилыг тухай бас энэ ч гарах болно. За. За тэгээд бас битэр энэ номыг те ингээд сонгож авсан бас нэг том шалтгаан та бүхэн хэрэг сайн мэддэг бол нөгөө ой тогтоолтын бас олоодаг рекорд дээр эвчээсэн Янжаа гэд Монгол эмэгтэй байдаг шүү дээ. Европт амьдардаг хаа те. Тэгээ одоо Америк руу явцсан баг шиг гэсэн. Тэр кул одоо эмэгтэй анх сурагч байхдаа 10 жилээ сурагч байхдаа ингээд уншаад тэгээд би энэ замлаар явах юм байна гэд өөрийнхөө явах чигийг олсон ном нь энэ хамаг инспирэшн авсан урам зориг авсан ном нь энэ гэж ярьжсэн байхгүй юу. Тэгэхээр энэ та хүний амьдралыг тэгээ өөрчилж чадсан ямар мундаг ном байт юм болоо гэдэг сонирхож байсан. Тэгээ уншсан чинь үнэхээр л хин ч гэсэн үнэхээр техникийг нь эзэмшчилж чадах юм бол амжилт гаргаж чадна гэдгийг ингээд ойлгуулахар тийм ном байсан. Тэгээ Янжаа болохоор өөрөө 10 жилдээ TED Talk интер дээр ярьсан байсан л та нэг хонд сурдгүй хөлт байсан боловч одоо энэ номны ачаар те ингээд маш хурдтайгаар хичээлээ хийгээд шалтандаа бэлдээ тэгээд дүн бол ер сайжраад тэгээ одоо бакалаврынхаа зэргийг баг 2 жил авсан гэлүү дээ. Тэгээ ер нь бас сарлагдаа бол ер сайжирсан тэгээд би энэ тэнги эртгэн мэддэг байсан бол зөндөө их цагаа хэмнэх байсан байжээ. Сургуульд минь ингээд сурах арга барил юм зөв эзэмшүүлж чадаагүй байсан байлээ гэд хэж ярьчихсан. Тэгээ өөрө болохоро тийм муу сургуульд бол явж байгаагүй ямар ямар boarding schoolчлээ те дандаа л гадаад юм тийм гадны одоо боловслын тийм системээр явчихсан хүүхд мөртлөө тань тэгж хэлчихсэн. Тэгэхээр яг Монгол гэлтгүү дэлхийд аяр ерөөхдөө ой тогтоол гэдгийг буруу эзэмшүүлээ. Тэгээд боловслын системдээ бас буруу заагаад идэв гэж магтгүй гэж бодсон. Зя. За тэгээд ном руугаа орохоос өмнө уламжлалт хийсараа подкастынхаа ерхий үндэтгэгчийг дуртай. Jeng Pharma эрүүл амьдралын хэмжээ гэдэг үгтэй чи эрүүл мэндийн чанарыг эрхэмлэгч подкаст ерхий үндэтгэгч Jeng Pharma-га. За тэгээд ном маань ерөөхдөө төсөл хэсгээ нэлээд нийт 12 бүлгээс бүрддэг. Тэгээд бид нэг нэгээр нь ээлжлээд явъя. За хамгийн эхний бүлэг дээр болохоор the smartest man is hard to find буюу хамгийн ухаантай хүн бол олоход хэцүү юм а гэдэг тийм нэгэн сонирхолтой бүлэг эхэлдэг. Тэгээд энэ бүлэг дээр ерөөхдөө зохиогч маань яаж энэ ой тогтоолтын энэ арга техник энэ ертөндөстэй холбогдчихвоо тий энэ ертөндөд анх ороход ямар санагчаасан талаар гардаг. За зохиогч маань нэг удаа ингэ та сурчлага хийж авчгаад нэгэн тийм зурагтай таарлаг тэр зургийн доотлол нь дэлхийн хамгийн хүчтэй хүн гэд нэрлэлсэн. Тэгээд тэр зурган дээр яасан бэ гэхээр нэг эрэгтэй ингээд хадаастай орон дээр хөвтсөн дээдлэлт нь хүн гişгцэн юм байсан. Тэгээд тэрийг харчаад дэлхийн хамгийн ухаантай хүнтэй энэ хүн уулзах юм бол яах вэ гэх юм те. Дэлхийн ер нь хамгийн хүчтэй хүн энэ хүн мөн үү гэх юм. Тим сонирхолтой асуулт өөрөөс асуусан. Тэгээд гэртээ хараад гуглсэн л те. Дэлхийн хамгийн ухаантай хүн, дэлхийн хамгийн хүчтэй хүн гэд тэгээд дэлхийн хамгийн өвчтөн хүн гэж тайсан чи ер нь бол аягүй хурдан гараад ирсэн.
хүндийн үргэлтийн аврагын польш хүн гараад ирсэн. Тэгэхээр окей, энэ бол амрах юм байна. За дэлхийн хамгийн ухаантай хүн гээл тэгсэн чинь зөндөө олон үр дүн гарч ирэл. Тэгэл хамгийн өндөр IQ-тай хүн гээл. Тэр нь ухаантай хүний чи юугаар нь тодорхойлох хэвээр болоо гээл. Тэгээ хайгаа яжс чинь нэг тийм Бен Придмор гэдэг хүнтэй ингээ хайлтын явц таарлаа. Тэгээ тэр хүн болохоор нэг цагийн дотор 1528 тийм цифр тээж чаддаг. Тэгээд одоо нөгөө 32 секундэд хүзрийн нөгөө 52 шиг хүзрийн ингээд одоо яцмаа штэ ингээд хамаагүй хольцсон байгаа. Тэгээд хольцсон байгаа дараалалар ингээд 52 секундын дотор тээж 32 секундын дотор тээжсэн ийм дэлхийн рекорд эзсэн юм хүмүүс. Тэгээ үүн ямар мундаг хүн бэ гэл тэгээд өөрийгөө ингэ жоохон бодсон л да тэгсэн чинь өөрөө болохоор би ингэ сэтгүүлч мөртлөө айгүй мартамхаа болоод байгаагаа ингэ өөрөө анзаараад тэгээд за наазах юм дээр мартамхаа олж байна. За одоо яадаг чинь те найзхныхоо төрсөн үеийг мартна, Валентиныг мартна гэх юм. За бүр ингэ хөрчөө авчихсан хөрчөнд очсноо би хөрчөө юу авах гэж онгойлгосноо мартна гэх юм. Шарх шүгэн дээр хоолоо игээ талагаад мартна гэт. Айгаа ол жижиг жиг юм дээр мартал мартамхай болоо. Хэрэв би энэ хүн шиг мундаг ой тогтолтой байх юм бол юу хийж чадах байсан бэ гэж төсөөсөн чинь. За би нэгдүгээр тийм сайн найз залуу байж болно, сайн найз байж бол. Тэгээд хамгийн гол мэрэгчлээ илүү сайжрах юм шүү те. Өөр сэтгүүлч хүн те. Тэгээд зөндөө олон ном мэдээлэл уншдаг болоо тэр нэг хэлний айгүй хэрэгтэй мэдээлэл гээл тэмдэглэж аваад доогоор зураал ингэжсэн боловч хэсэг хугацаанда дандаа мартчихдаг. Тэр сайхан санаануудыг би мартахгүй байсан бол надаас ямар гоё бүтээл гарч болох байсан бэ гээл тэгэж хайран санагддаг байсан. Тэгэхээр би энэ оюун ухааны юм ой тогтолтын техникийн юу гэх юм болоо үний эзэмшчихэл гээд тэгээд тэр Бен Придмор гэдэг хүний ярьцлагыг нь харсан чинь үүнч аюу амархан би бол ингээд дундаж IQ-тэй хүн. Гэхдээ би чадсан. Хин ч гэсэн чадна. Хамгийн гол нь ингээд зөв арга тэнхийн эзэмш хэрэгтэй гэд. Тгээ хариулсан юмсан. Тэгэхээр бүр сонирхол нь хөдлөөд. Тгээ хэдэн 7 хоногийн дараа Америкийн ой тогтоолын авраг шалгуулалт тэмцээн 2005 оны тэмцээн эхлэх гэжсэн. Тгээ тэн дээр нь очиод сурчлаг бэлтгэр болдог. За тэгээд энэ дээр нь очисон чи ерөөхдөө Америкийн ой тогтоолын аврагыг бол ингээд 5 төрлөөр ингээд дуралдуулж хаад шалгуулт юм байна л да. Тэгээд тус бүр нэг 15 минутын тэмцээн болдог. Тэгээд ямар 5 төрлөө гэхээр эхнийх нь болохоор ямар нэг ингээд хаан чивлэгж байгаагүй шин шүлэг тэр нэгээ бүр 50 мөрийн урттай тийм шин шүлэг өгөөд тэгээд энийг цээжил хийдэг. Тэгээд цээжлээ шалгадаг 15 минутын дотор юм уу та тий. Дэрцнэр бол за тэгээд дараагийнх нь болохоор 99 тийм хүний нүүр одоо царай өгөөд тий зураг өгөөд тэгээд доотлол нэг нэрийн бичсэн байдаг овг нэртэй. Тэгээд энийг нэг 15 минутын дотор бас хийжлээ. Тэгээд дахиад шалгадаг. За дахиад нөгөө зургуудын нөгөө доотлолт нь аль болох олон цэжсэн хүнийхээ овг нэрийн бич гэдэг. За гуурт нь болохоор 300-аад тийм ямар ч хамаагүй те ингээд өгнүүд өгөөд за эндээс цэжил гэдэг. За дөрөлт нь болохоор 5 минутын дотор 1000 цифр өгөөд тэгээд эдрийг бас цэжил гэдэг. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор 5 минутын дотор ингээд замбраагүй хольцсон байгаа 52 шиг хүзрийг ингээд дарааллыг цэжил гэдэг. Тэгэд ийм тийм 5 төрөлтөөр ингээд шалгаруулдаг тэмцээн байсан байна л да. Тэгээд тэн дээр очиод тэр memory athlete буюу ой тогтоолын спортын тэр тамирчтэй тэдэртэй анх удаа тааралдаад тэгсэн чинь нэг Европоос ирсэн Ed Cook гэд нэртэй Английн ой тогтоолын авраг хүн тэг таарлсан. Тэгээд тэр бас л адилхан юм хэлжсэн. Өө ин чинь айгүй амархан тэг гэдэг байхгүй да. Бараг 2500 жилийн настай юм бол тийм шин техник биш. Ингээд асар олон жилийн түүхтэй арга техник гэдэг. Хэрэв би чамайг хүсэх юм бол ингээд тасгалжуулж өгч болно. Тэгж хамгийн гол нь бүтэн жилдээ өдөрт нь 30 минутын цаг гаргаад бэлдэх хэрэгтэй. Хэрвээ бүр дэлхийн аврагт оролцмоор ах юм бол өдөрт чи нэг
2-3 цаг гаргаад бэлтгүй бод болохгүй гэд. Тэгээд тэгж ярьсан. Тэгээд бас сонирхолтой хөдлөөд. Тэгээд тэнд бас нэг Тони Бузан гэд нэртэй хүнтэй таарлцсан. Тэр хүн болохоор анх тэр дэлхийн ой тогтоолын аврагын тэмцээнийг 1991 онд санаачлаад хэрэгжүүлж ирсэн. Ер нь бол ой тогтоолт гэдгийг ингээд олон нийтэд масса танилцуулж ирсэн тийм хүн юм. Тэгээд тэр хүний философи нас аягүй сонирхолтой сонирхолтой юмнууд ярьдаг. Жишээлбэл одоо сургуульд бол зөв юм заадаггүй, сургууль яаж сурахыг зөвгөр заадаггүй ч гэдэг юм тийм ээ. Хэрвээ ингээд зөвгөр заачих юм бол хүмүүс альваг илүү хурдан, илүү хөвчлөлтэйгээр сурч болно. Дээрээ сурсан юм чинь илүү удаа үлдэх боломжтой гэж ярьсан. Тэгээд хэрвээ ингээд ой тогтоолт чинь мундаг агаад илүү олон зүйл ингээд тархиндаа шингээж чадах юм бол тэрнээс чинь шин санаа гаргахад бас илүү боломжтой байдаг. Хэрвээ олон зүйл мэдхгүй байх юм бол яаж хүн шин санаа гаргаж чадах юм бэ те? Шин санаа гэдэг чинь үүрт байдаг янз бүрийн мэдлгүүдийг нийлүүлээд тэндээс нь дундаас нь ингээд тийм онцгой санаа гаргахыг хэлдэг те? Оригинал санаа гаргахыг хэлдэг. Тэгэхээр тэр ой тогтоол байхгүйгээр бол тэр чинь бүтгүй штэ гэж ярьдаг. Тэгээ тэр хүн бас өөр дээрээ харсан л да өөрөө хөшүүн байсан. Бараг 60-70 төгсж байгаа тийм хүн. Тэгсэн мөртлөө ингээд маш ой тогтоолт нь сэргэг. Тэгээд өөрөө хэлэхдээ болохоор энэ бол оо биеийн бусад булчингуудтай л яг адилхан зүйл. Булчингийн хөгжүүлээд авах тусам хүчрхэг болдогтай адилхан ой тогтоолт нь бас ингээд өдөр болгом өөрийгөө ингээд тасгалжуулаад бэлдээд авах юм бол хөшрөх юм бол ой тогтоолт чинь ингээд муудна гэхээсээ илүүтэйгээр над шиг улам мундаг ой тогтоолтой болох боломжтой энэ тэгээд тэгж ярьдаг тийм хүмүүс. Тэгээд тэр хүнтэй уулзаад бас айгүй өөдрөг болсон л та өөрийгөө ингээд би улам л ой тогтоолт муудаад яваад авах юм байх та гэд бодож исэн чинь хэрвээ чи тархиа тасгалжуулаад хичээлээ тавих юм бол заавал юм байх шаардлагагүй гэж хэлээд тэгээд ерөөхдөө эдгээр хүмүүсээс маш их тийм урам зориг аваад тэгээд энэ ертөнцид татагдаж ирсэн баа. За тэгээд хоёр дахь бүлэг маань ерөөхдөө хитрхи их зүйлийг сандаг хүн гэдэг ийм гарчигтайгаар эхэлдэг байгаа. За энэ бүлэгт бол за тэгвэл ой тогтоолт гэж яг юу юм ямархуу байдалтайгаар юу нь явдгийн гэдэг талаас нь одоо нэг тод жишээгээр тайлбарладаг байгаа. Энэ жишээ нь бол 1928 онд Оросын холбооны улсад болсон С гэдэг нэртэй хүнтэй одоо нөгөө нэг өвчтнийхөө нэрийг нууцлаж байгаа учраас бүгдээрээ С гэдэг нэртэй хүн гэдээ ойлгочих. За тэгээд энэ хүн бол ингээд ажил дээрээ нэг удаа байж исэн чинь дарга нь ерөөсө чи миний хэлж байгааг ерөөсө бичиж авсангүй чи ерөөс санаж байгаа мүү гэдгсэн чинь бүр даргаахаа хэлсэн 30 минутын өмнө хэлсэн юмыг үг өссөнгөө бүр нэг ч юм алдахгүй хэлдэг байгаа. За тэгээд үүнээс нь бүр дарга нь гайхаа чи ерөөс сэтгэл мэдрэл эмчтэр очиж үзүүлгээ. Тэгээд очиж сэтгэл мэдрэл эмчтэр очиж үзүүлсэн чинь тест хийсэн чинь бүр яа харахгүй ямар ч зүйлийг мартдгаа бүр нэг ширхэгч ямиг мартдгаа бүр үг үсэхгүй ямиг сандаг ийм шинж тэмдэгтэй хүн болох нь мэдгдсэн байгаа. За тэгээ тэр нь зөвхөн одоо нэг цагийн өмнө ч юм уу 2-7 өмнө одоо нэг сарын өмнөх биш. Бүхэлдээ 16 жилийн өмнө болсон явдалтай ч гэсэн яг энэ хүү таршилтын дараа энэ С гэдэг энэ хүнийг ингээд яг одоо тийм инженер нь үзээд ингээд олон жил хянсан байгаа. Тэр үеэр нь ингээд бүр яагаадгүй нэгч одоо алдахгүйгээр сандаг байсан байгаа. За тэгээд энэ гайхалтай одоо тархины үйл ажиллагаа тий нэгч зүйлийг мартдгүй энэ зүйл нь бол бас түүхэнд бас маш цөөхөн тохиолдолд нийцүүлдэг нэг. За ингээд яг нарийн хараад энэ хүний онцгой байгаа байдал нь зөвхөн энэ хүн тохиолдсон юм уу гэд яг ингээд харахаар юу бас юм бэ гэхлээр ерөнхийдөө хүн болгон юм байх боломжтой. Гэхдээ тусгай одоо ямар нэгэн байдлаар тэрнийг нь давтаад одоо сурах юм бол энэ зүйл нь одоо хүрэх боломжтой гэдэг нэг тийм зүйлийг эндээс л мэдчих авсан байгаа юм л да. Тухайлбал нэг юм сонирхолтой туршилт хийсэн нь болохоор 16 настай хүүхдүүдэд тий 10 жилийн хүүхдүүдэд ингээд 30 ширхэг ингээд зургийг ингээд амар хурдтайгаар үзүүлээд за тэгээд нэг самбартар гяс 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 ингээд слайд шавгаар үзүүлээд за тэгээд 30 минутын дараа дахиад үзүүлсэн чинь
нөгөө дахиад үзүүлэхдээ болохоор хоёр зураг үзүүлсэн юм л да. Нэг слайд энэ дээр. Нэг нь өмнө үзүүлээгүй зураг, нэг нь үзүүлсэн зураг. Тэгээд ингээ 30 минутын дараа үзүүлэхэд тэр богино хугацаанд ингээд баг 1 секунд 1 секунд үд харсан зургнуудаа хүүхдүүд ерөнхийдөө 80% нь зөв таасан. А энийг өмнө харсан, энэ нэг харсан, үн байсан байх ингээд байгаагүй байсан гэд. За тэгээд энэхүү туршилтаа бүр 30 зураг биш бүр 100,000 слайдны зураг үзүүлсэн ч гэсэн хүмүүс ердийн хүмүүс шүү дээ тий. Нөгөө нэг бүр ердийн бид нартай адилхан энэ хүмүүс бүгдээр 80% дандаа зөв таасан. А энийг өмнө харсан юм байна гэж. Тэгэхээр энэхүү зүйл нь юу вэ гэхээр 30 минут оролцоогоор бол хүмүүс нь оюу ухаанд өнийг бол ингэж хадгалах боломжтой. 30-аас дээш минут ирэхээр ерөнхийдөө бол ингээд өмнөх зүйлээ ингээд мартах хандлагатай байдаг. А гэхдээ энэс юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр ямар ч хүний оюу ухаан ойс санамж гэдэг нь бол маш ийм сайн чадвартай зүйл байдаг гэдгийг бол эндээс хэлэх гээд байгаа юм. За тэгээд ерөнхийдөө ойлгож ирсэн зүйл нь болохоор бид нар харсан бүх зүйлээ оюу ухаандаа ой санамжиндаа ямар нэгэн байдлаар хадгалдаг. А гэхдээ цаг хугацаанаас болоод тусгай одоо яг сансан зүйл нь одоо ингээд мартагдах тий мартагдах буюу алга болох гэдэг зүйл бол яа харахгүй байдаг. Тэр нь бол байдаг. Гэхдээ дахиад сэргэн тэрийг гарах боломжтой. Одоо шинэ ингээд чиний юм ингээд таг мартсан байжээ би ерөөсөө санахгүй нэг найз чинь тийм басан ингээд тайлбарлаа яриад ахаар баг зэрэг орж аа нэр тэгсэн штэ гэдэг нь штэ тий. Тиймэрхүү юм байдаг. За тэгэхээр ерөөсөө харсан зүйлээ бүгдээрээ яг сандаг юм байна. За энд бас нэг сонирхолтой зүйл нь юу байсан бэ гэхээр энэ хүмүүс л гэжтэй би нэг зургаар ямиг айгүй цэжилтэй photographic memory гэдэг чинь тийм яг л ингэ нүүрний өмнө зураг харагдчих юм цэжилтэй гэдэг. Гэсэн хэдий болооч энэ нь ол яг шинжлэх ухааны батлагтай үзэл тийм ямар нэгэн тийм нотолсон ямар ч баримт байдгүй тийм зургаар цэжилтэй гэдэг. Нэг номны хуудас гарч ирэл цэрлээд ин гэдэг тийм байдгүй гэсэн. Тэр бол маш энэ сонирхолтой санагдсан энэ бүлэг дээр. За тэгвэл энэ гайхалтай энэ ой тогтоол нь тэгвэл нөгөө нэг зургийн memory гэж байдгүй юм байна. Гайхалтай ой тогтоол энэ хүү Орсын иргэн S гэдэг хүнд яаж тохиолдсон бэ гэхлээр S гэдэг энэ иргэн болохоор synesthesia буюу энэ бол нэг төрлийн ой тогтоолтын маш ховор тохиолддог юм өвчний одоо disorder гэх юм яг өвчинч гэж хэлэх юм л да хэвийн биш ажиллагаатай байгаа гэсэн. За тэр нь юу болдог гэхлээр бид нар бол ингээд talk ч юм уу үсэг харахаараа бид нарт нэгийн тоо харах юм бол бид нар нэг гэж боддог тий. Хоёрын тоо харах юм бол энэ хоёр байна гэж боддог. Харин энэ synesthesia гэдэг ийм одоо шинж тэмдэгтэй хүмүүс ямар нэгэн зүйл харахаараа түүнийг нь болохоор өнгөөр, мэдрэмжээр, эсвэл бүр амтаар тий. Эсвэл бүр ингээд одоо ингээд бирчгэр байна ч гэдэг юм уу одоо ийм smooth байна гэж юм ийм байдлаар бүр шал өөрөөр хүлээж авдаг. За тэгээд энэ S гэдэг хүний хувьд бол тоонууд хүртэл характертай байна гэж байгаа байхгүй юу? Тухайлбал гэх юм бол нэгийн тоо гэд харахаараа юу гэж хэлдэг гэхлээр ийм амарлаа гэж булчинлаг ийм өөртөө ихтэйтэй эрэгтэй хүн гэж хардаг. Хоёрын тоо гэхлээр ингээд айгүй гоё уран найлахаа эмхтэй гэж хардаг. Гурвын тоо гэхлээр нэг ийм гонигтай хүн байна гэж хардаг. Гих мэдчлэн те. Яагаад тийм гэдэг нь мэдэхгүй. Гэхдээ ямар нэгэн тоо харахаар л тийм юм шиг харагдаг. Эсвэл 87 гэдэг нэг тоо байхад тэр хүн болохоор нэг бүдүүн эмэгтэй эрэгтэй хүн сахалтай эрэгтэй хүн хоёр гэж ингэж хардаг гэж байгаа байхгүй. Тэгээд бүх юм ингээд харсан болгоно одоо ямар нэг утга илэр хэлдэг. За тэгээд S гэдэг юм хүний хувьд болохоор харахаараа юу нэг зүй гэдэг вэ гэхлээр дүрсэлж болтгүй өгнүүд маш хэцүү байдаг ойлгодгоо гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр нь одоо тухайлбал хязгааргүй гэдэг үг байгаа шүү дээ тий. Хязгааргүй гэдэг одоо яаж дүрсэлэх юм тий. Эсвэл nothing гэдэг ч одоо шилэл хий хоосон зүйл гэдэг үг байгаа шүү дээ тий. Хий хоосон гэдэг. Тэр үгийг яаж дүрслэх вэ гэхлээр ингээд тодлогоо нэгээд баг ингээд задрах гэх тий. Юу бол яаж дүрслэх юм гэдэггүй яаж яах юм гэдэггүй юм болд юм яа л да. За тэгээд эндээс бас яаж тэгэхээр эдгээр дүрснүүд нь яаж одоо тархинд ороод яаж санаах ой санамжинд үлддэг вэ гэдгийг одоо тайлбарлаханд бол бас тархиныхаа тухай бас бид нар жоохон дурддаг хэрэгтэй болохоо. За тархи гэдэг маань ерөөхдөө бүр 100 тэрбум ас илүү нейроноос бүрддэг. Тэгээд нэг нейрон нь нэг ширхэг тэр олон 100 тэрбумаас илүү нейронууд нь болохоор нэг нь хүртэл ойролцоогоор 5-10,000 ширхэг тооны connection буюу нөгөө бусад нейронтой холбогдох боломжтой. Тэгээд ингээд энийг төсөөлөх юм бол агуу том network ийм холбоосууд үүссэн байгаа юм л да. За тэгээд энд ямар нэгэн байдлаар
бидний ой санамж дотор эдгээр хоорондох тэр 100 мянга тэрбум байгаа нейронууд нь хоорондоо холбогдоод бидний ой санамжийг үүсгэдэг. За тэгээд шинжилгээ ухааны үүднээс тайлбарлах юм бол одоогор шинжилгээ ухаан яаж хоорондоо холбогддог, яг хаана бидний нейронууд нь хадгалагддаг гэдгийг бол мэддэггүй байгаа. Тухайлбал юм бол шинжилгээ ухааны үүднээс харах юм бол ер нь бол тархийг ингээд харах юм бол ямар төвшөнд шинжилгээ ухаанчид одоо тархийг мэдж байгаа вэ гэхэлэр бид нар ингээд хотыг одоо дээрэс нь ингээд одоо онцгоор хардаг штэ тэ тиймэрхүү хэмжээнд л мэдж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө дээрэс нь ингээд ерөнхийд нь харахаар тэнд нэг том одоо үйлдвэр ахшгүй байн, тэнд нэг одоо хүмүүс амьдардаг хэсэг ахшгүй, энэ том стадион байх шиг байна гэдэг ийм том бүтцээр мэдэх боловч яаж энэ хүмүүс нь хоорондоо харилцдгийг, яаж татварын систем явагддгийг онцгоор хараад мэдэхгүй штэ тэ. Яаж хоорондоо хоолоо авдгийг ч юм уу. Тэрийг л ерөөс мэдэхгүй. Гэхдээ нэг мэддэг зүйл нь болохоор нейронууд ер мэддэг. Тэр нь болохоор хүмүүс нь ямар хазан арынтай яаж харьцдаг гэдэг мэддэг болож хоорондоо яаж холбогддгийг мэддэггүй. Иймэрхүү төвшөнд бол хүрсэн байгаа гэж үтсэн. За тэгтээ энэ номыг анхаарах хэсэг нь 2011 онд бичсэн ном байгаа. Түүнээс уучлаарай магадгүй. Нэг зүйлийг нэмээ тэлчихье. Зия. За тэгээд энэ S гэдэг энэ хүний хувьд болохоор заримдаа нэг зүйлээ тийм мартдаг. Гэхдээ эмчийнх нь одоо энэ сэтгэл зүйн эмчийнх нь хэлснээр ах юм бол эсийн хувьд болохоор мартах зүйл гэдэг зүйл нь болохоор мартсантай биш харин тэр одоо зүйлийг буруу байдлаар төсөөлснөөс болж мартдаг гэж хэлж байгаа байхгүй юу. За тухайлбал эсийн хувьд болохоор энэ ой санамжинда ямар нэгэн зүйлийг одоо тогтоож авахтаа ийм том өрөө тасалгаа ч юм уу эсвэл гудамжаар алхаж явж ийм гэж бодоод тухайлбал өндгийг цээжлэх гэж бодлоо да. Тэгэхээр тэнд байсан нэг өндгийг цээжлэхдээ тэр өндгөө авчираад тэр оо зам дээр тавиачт юм уу дараа нь ингээд харахаар энэ өндөг байсан гэж мэддэг ч гэдэг юм уу. Зя тиймэрхүү байдлаар цээжлдэг. За тэгээд хэрвээ тэр өндгийг эс ямар нэгэн байдлаар мартах юм бол яагаад мартсан байв гэсэн чинь тэр өндөг болон хана нь адилхан өнгөтэй байсан учраас өндгөө анзаараагүй явцсан. Байгаа нь бол байгаа. Тэгэхдээ өндгөө анзаараагүй явц учраас тэрийг мартсан байдаг гэдэг. Иймэрхүү байдлаар цэжилт юм байна л да. За тэгээд энэ тухайн яаж оюу хоан юмаа цэжилтдэг гэдэг тухай нь бол ингээд дахиад дараагийн бүлгүүдээр бол улам тодорхой ярих болно. Гэхдээ одоо эндээс нэг юу хараад байна гэхэлээр энэ хөө эсийн хувьд болохоор нэг хэцүү зүйл тохиолдсон болохоор юмыг мартах гэдэг зүйлийг ерөөсөө мэддэггүй. Түүнээсөө болоод маш амьдрал нь бас хэцүү байсан. Учир нь хэвэл бүх зүйлийг нэг болон ширхэг болгоно одоо сандаг байсан. Тэгээд түүнээсөө болоод одоо мартах гэдэг зүйлийг одоо хэрэгжүүлмээр болдог. Тэгээд мартах урлаг гэж байгаа байхгүй мартах урлагийг сурыг гэдэг. Тэр нь юу ийсэн бэ гэхэлээр ямар нэгэн зүйлийг энэ утга учиргүймаа гэдээ орчихоор мартчих юм ээ л да. Зия энэ маш ихе сонирхолтой бүлгүүд байгаа болохоор зөнтөө ямар байсан чинь нэг үсэн чи цаг айгүй хийж байгааг анзаарлаа. Чи та хоёрхан бүлэг ярьсан чи 27 минут болчихлоо. Дахиад нэг жишээ ярьчихсан мэлээ. За тий гол нь анчнаас юу хэлэх гээд байна гэхээр энэ оюун санааны одоо маш өндөр ой тогтолтой хүмүүс тий оюун санааны одоо ой тогтол хичээлдэг хүмүүс бол яг эс энэ хүн шиг ер нь ямаа цэжилдэг байсан юм байна. Ямар нэгэн зүйлийг ингэж visualize буюу одоо зургаар ингэж дүрслээд одоо тэрийг энэ space bot spatial navigation буюу орон зайд аваачиж тавьдаг. Ингэж юмудаа цэжилдэг байсан юм байна. Тэгэхээр яг л энэ олон нэг ойн санааны одоо тамирчтэй ингэж юмаа цэжилд. За тэгээ энэ тухай нь бол ингэж дараагийн бүлгүүдээр илүү ингэж тодорхой ярих болно. Окей. За. За тэгээд түрүүн үе ярьчихсан Эд Кук гэдэг Английн ой тогтоолын тамирчин байна. Эрэгтэй манай зохиогч Джош Форд гэдэг коуч хийн гэдэг тасгалжуулагч хийн гэдэг тохирсон. Тэгээд зохиогч маань ерөөхдөө энэ эртнэс рүү эргэлт буцалгүй ороод те ямар ч байсан нэг жил practice буюу дадлага хийхэр болсон. За. За тэгээд энэ 3 дугаар бүлэг дээр болохоор expert буюу мэрэгчлэтнүүдийн мэрэгчлэн гэдэг нэртэй юм сонирхолтой бүлэг байна. За хүнийг ер нь юу одоо тийм мэрэгчлэн болгох юм бэ те? Бусад анхан шатны хүмүүсийг бодвол мэрэгчлэтнүүд юугаараа ялгардаг юм бэ гэдэг талаар сонирхолтой юмнууд ярина. За жишээлбэл энэ дээр нэг сонирхолтой жишээ байна л да. Тэр нь болохоор дэгдэхэг те ингээд
төрөнгөт нь фермчлэл хэрэгтэй дэгдэхээ өндөг гаргадгүй болохоор цаашаа төсвөх шаардлагагүй. Тэгээд ингээд аль болох хурдан тэр эртэй дэгдэх хинүүдийг ингээд одоо алтгал юм шиг байгаа юм л та хайтын малт юм уу те ямар ч засаа өсгөдгүй юм байна. Тэгээд өсгөөд авах юм бол удаа өсгөх тусмаа нөгөө тижэл хоол байр сав гэх тэрний үнэн нэмэгдээд яванда нөгөө бидний гар дээр их өндөгний үнэн нэмэгддэг юм байна л та. Тэр тэр эргэтэй дэгдэхийг аль болох баг дээр нь аа нэрхтэй нэг нэмэгтэй нэг гэдэг эртхэн мэдээд ингээд эргэтэй дэгдэхийг зохицуулах хэрэгтэй байдаг. Гэтэл эргэтэй эмтэй гэдэг нь хүйсэн тогтоогдох хүртлээр дэгдэхээ 4-6-7 хоног болж иж мэдэгдэв. Тэгэхээр 4-6-7 хоног ингээд ямар хүйсэн мэдэгдэхгүй баахан дэгдэхээ ингээд тижээхээс өөр аргагүй болдог юм нэг салбарын асуудал асар их хойдол нь мөнгө ярагддаг тийм кост ярагддаг тийм асуудал байсан юм байна. Тэгээ энийг болохоор японочд хэлсэн юм байна. А Японд нэгэн одоо 2 жилийн хугацаатай явдаг одоо юм нэг дэгдэхийн хүйсийг тогтоодог сургууль гэдэг гинэ. Зэн Япончик Сексинг Скул гэдэг нэртэй. За тэгээ тэр сургуультай маш тийм өндөр шалгуураар ордог. Тэгээд дөнгөж одоо сорилцагчдын 5-10% нь л ингээд одоо нөгөө нэг диплом авч чаддаг тийм маш тийм шалгуур өндөртэй сургууль байт юм. Тэгээ энэ сургуулийг төгсөөд хэрвээ ажиллаар гарч чадах юм бол баг өдрийн $500 хөстэй тийм ажил дэлхийд даяар хийх боломжтой байдаг. Ягаад тэгэхээр ийм яг нөгөө дэгдэхэний хүйсийг тогтоох чадвартай мэрэгчлэлтэн дэлхийд маш ховор байдаг болохоор за тэгэл баг ингээд өндөр цалиа аваад дэлхийгээр ингээд айлаалтай бизнес чип хийгээл явчихдаг тийм хүмүүс олд юм байна л та. Тэгээ энэ хүмүүсийн нууцыг та нар яаж ингээд дэгдэхний хүйсийг мэдээд байна гэхэнгүүт энэ чинь айгүй олон дэгдэхээ харж ижил мэддэг тий. Яг тийм гээд хэлчих юм ерөөсөө байдгүй. Тэгээ ингээд энэ хүмүүс болохоор нийт сурч авах хугацаанда 250 мянган дэгдэхний одоо юм бүсийг харж иж тий. Бүсийг харж иж одоо тэр их айст санамжааса энэ нь нэмэгтэй энэ эрэгтэй гэдгийг ялгаж чаддаг басан байт юм байна л да. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр энэ хүмүүсийг мэрэгчлэн болгох болгосон тэр гол үзүүлэлт нь болохоор тэдгэрийн тэр хүмүүсийн ой тогтоол ой санамж нь байсан. Тэр 250 мянган тэгдэхэн дээр ажилласан тэр memory нь байсан байна тий. За тэгэхээр цогч маань энэ дээр тгийж анцлаад байгаа юм л да. Ой санамж гэдэг бол мэрэгчлэнүүдийн хувьд зүгээр нэг дагалдах бүтээгдэхүүн биш, харин гол амин сүнс нь байт юм аа. Хамгийн гол одоо хүнийг мэрэгчлэн болгодог зүйл чинь ой тогтоолт нь байт юм аа гэж ингэж хэлсэн гэдэг. За тэгээд цогч маань нөгөө сэтгүүлч болохоор айгүй олон зүйлийг ой тогтоолтой холбоотой бүхэл зүйлийг ингээл судлаад тий шаардлагатай хүмүүстэй шууд очиж уулзаал ингээд явдаг юм байна. Тэгээ судлаа хийжсэн чинь нөгөө төрний хэлжсэн Тони Бузан гээд ой тогтоолтыг олон нийт танилцуулсан хүнээс өмнө ингээд ой тогтоолт дээр яг төвлөрөөд эрдэм шинжилгээний ажил хийжсэн нэг профессорээс нь тэр нь болохоор Андерс Эриксон гээд нэртэй Флоридагийн их сургуулийн профессор. Тэгээ энэ хүнийг бид нар бас өмнө нь олон ном дээр бүтээлүүдтэй танилцчихсан байлээ. Тэрний үг гэхээр нөгөө хүн нэг юмд маш сайн болохын тулд дор хаяж 100,000 цаг хичээлэх хэрэгтэй энэ. Тэгээд аягүй олон ном дээр жишээ татчихсан. Яг энэ туршилтыг хийгээд энэ 100,000 гэдэг цагийг гаргачихсан хүн нь энэ Андерс Эриксон гэдэг хүн юм байна. За энэ хүн болохоор яг одоо ингэ ой тогтоолт дээр аягүй олон туршилт хийгээд шилбэл 1981 онд нэгэн хүн дээр ингэ хүний ер нь ингээд богино хугацааны ой санамж болон урт хугацааны ой санамж ямар ялгаатай, ямар лимит хязгаартай байдаг юм бэ гэдэгтэр ингээд туршилт яваасан байл та. Тэгээд нэг хүн дээр ингээд бүр бараг жилийн ингээд туршилт хийгээд тэгээд эхлээд ингээд ямар ч хамаагүй 7 цифр үзүүл 7 ингээд тоо үзүүлээд энийг цээжлгээд гэсчээ цээжлцэн. Тэгээд тэрнээс олныг ингээд цээжлүүлж гэсчээ цээжлж чадахгүйсэн. Тэгээд бас юм Харвардын 1956 онд л үүтэй гарсан судалгаа байт юм ээ. Хүнийг дор 7-оос дээш ер нь дунджаар 7 л зүйлийг цээжлэх чадвартай байдаг. Яагаад тэгэхээр хүний нөгөө богино хугацааны ой санамж тийм л одоо багтаамжтай гэсэн тийм судалгаа тийм ээ л. Тэгээд энэ Эриксоны 81 оны туршилтын дээр яг тэр туршилтанд оролцож байгаа хүн тэрийг батлаад ерөнхийдөө тийм 7 орчмол зүйлийг цээжлээд байсан. Тэгэхээр нэгэд энийг дахин ингээд туршилтаа тэр хүн дээр явуулаад байсан. Тэгсэн чинь
ингээд 7 юм зэжлж байгаа нэгэд нэг хэсэгт айгүй удаа ингээд 7 юмнаас илүүг зэжлж чадахгүй яжсэн аа. Аачмаар өсөж хэлсэн. Аачмаар 9-ыг зэжлээд 10-ыг зэжлээд 11-ийн цифр зэжлэг болоо. Тэгээ жилийн дараа баг 70-ийн тоо зэжлж өөрөө ингээд зэжлж сурсан байна л да. Тэгээд яг энэ хүн дээр юу ажиглагдсан бэ гэхээр энэ туршилтанд орж байгаа хүмүүс маань зөвхөн богино хугацааны ой санамжаа биш, урт хугацааны ой санамжаа бас ашиглаад байгаа гэдгийг нэг ажигласан байна. Тэгэхээр Эриксон гэдэг профессор юу гэж дүгнэлт гаргасан бэ гэхээр хэрвээ хүн урт хугацааны ой санамжаасаа ингээд ямар нэгэн техникийг ч ашиглаад явах юм бол урт хугацааны ой санамж болон богино хугацааны ой санамжаа ингээд холбож чадах юм бол хүн нэг зэрэг айгүй олон зүйлийг цэжлэх чадвартай байдığım аа. Ой санамж гэдэг чинь одоо багтаамжин ч юм уу эсвэл чадвар нь ингээд сайжрах боломжтой байдığım аа гэдгийг ингээд энэ туршилтаараа баталж харуулж ирсэн юм байна. За мөн энэ хүмүүс маань болохоор түрүү хэлсэн нөгөө мэрэгчлэнүүдийг гэдэг юм судалдаг хүн гэсэн шүү дээ. Тэгээ мэрэгчлэнүүдийг ингээд судлаад хахад яг үнэхээр ингээд мэрэгчлүүдийн гол онцлог шинж чанар маш их тийм ой санамжтай байдаг. Тэгээд тэр асар олон зүйлийг мэдсэн тэр мэдлэг мэдээллээсээ маш хурдан шийдвэр гаргах чадвартай байдаг. Одоо энийг яах вэ гэд бодоод идэггүй тэрнгээрээ одоо beginner буюу тий анхан шатны хүмүүсээс ялгарч чаддаг. Маш хурдтайгаар ингээд тооцоолон бодоод шийдвэр гаргаж чаддаг. Энийг болохоор нэг шатарчдын энэ жишээн дээр бас тайлбарлаад байгаа юм л та. Тэр нь юу гэхээр шатарчд бол ингээд шатар тоглож байгаа хүмүүсийг нэг хараад өө шатрын тоглолтын энэ дээр явж байгаа юм байна. Одоо цаашлаа ингээд үргэлжлэх юм байна гэд асар хурдтай хугацаанд ингээд тэр алгоритмд юм бодоод өөрөч мэдлгүй ингээд дараагийн нүдлүүдийн кляс шидэд явчих чадвартай байт юм байна л та. Тэгээ бас шатар тоглосныхаа дараа бүх нөгөө өөргийг одоо бүх үйлдэлийг те ингээд цээжилсэн. Тэгээд тэрийгэ хилэгч чадвартай байдаг. Ягаад гэхээр шатрын мэрэгчлэлтэн шатрын одоо маструуд яаж ингээд сайжирдаг вэ гэхээр асар олон цаг ингээд өөртөөг олон бусад хүмүүстэй тоглоод тэр ийм нөхцөл ингэдэг гэдэг тэр алгоритмуудыг нүүдлүүдийн бүдгийг цээжилсэн байдаг. Тэгээд хин олон тийм нүүдэл одоо алгоритм цээжилж чадна тэр хүн нь илүү мундаг болт юм байна л да. Тийм ч болохоор ингээд шатрын ертөнцид гинтхэн энийг юм сод ухаантан гарч ирээл дэлхийн аврах болчтгүй хамгийн сод ухаантай хүн ч гэсэн одоо жишээлбэл нэг 9 настай хүүхэд ингээд айгүй сод ухаантай те шатрын ертөнцид гарч ирлээ гэхэд тэр хүүхэд Бобби Фишер гэдэг нэртэй хүүхэд байсан юм байна л да. Тэр хүүхэд ч гэсэн 15 насндаа ингээд дэлхийн аврах болсон тэр хүртлээ 6 жил ингээд өдөр шөнөгүй шатар тоглож тэр олон нүүдлүүдийн алгоритмыг ингээд сэжиж шатрын аварга дэлхийн аварга болж исэн. Тэгэхээр одоо нэгдүгээр тол ой санамж оюун хаан гэдэг юм байна. Багтаамжийг нэмэгдүүлэх боломжтой, нэг дор олон зүйл сэжлэх тийм чадамжтай болох боломжтой. Хоёрдугаар гэх юм бол хэрвээ ингээд та ямар нэгэн зүйл сайжрыг гэх юм бол тухайн зүйлийн ха талаар асар олон мэдээллийг яалтчгүй ой санамжинда үлдээхээс өр аргагүй, цэжлэхээс өр аргагүй гэж ингэж хэлж байгаа юм. Тэгээд зохиогч маань энэ Эриксон гэдэг профессортай холбогдоод би ингээд ийм одоо өөр тэрэ нэг жилийн хугацаатай туршилт хийх чамаа гэдгсэн чинь нүунаач ямар сонирхолтой юм би хизээч ингээд анхан шатны хүнийг одоо мэрэгчлэн болж байгаа тэр процессыг судалж үзье гэв чи ингээд надтай нэгдээд энэ туршилтаа надтай цуг хийгээч гэдгсэн. Тэгээд энэ Эриксон профессор манай зохиогчд энэ нэг жилийн хугацаанд ерөөхдөө ингээл ой санамжаа ой тогтоолтой улам нэмэгдүүлж болохоор энэ гэдэг иймэрхүү гайденс буюу чиглүүлгүүд ингээд өгдөг байгаа. Тэгэхээр зохиогч минь ерөөхдөө зүгээр нэг сонирхоод хийчээгөө бас айгүй олон зүйлийг хажуугаар нь судлаа тийм мэрэгчлүүдээс өглөө аваад ингээд нэг жилийн хугацаанд бэлтгэл хийхээр болж байгаа гэсэн үг. Тэгэхээр та бүхэн өөрсдөө нэг жил туршаад үзсэн чинь аврах болохгүй санаа зовсны хэрэггүй. Тийм. Тийм, дараагийн бүлэг маань болохоор дэлхийн хамгийн
Мартамха хүн гэдэг ийм нэртэй байгаа. За энэ хүн энэ дээр бол нэг ийм EP гэдэг энэ хүний өвчтний жишээг ярьдаг байгаа л да. Энэ болохоор Америк нэгц улстайсан тэгээд 84 настай ийм хөшөө хүн байдаг. Гэхдээ залуу байхдаа айл 50-аад 60-аад настай байхдаа энэ тархинд нь том тийм яршилт үүснэс болоод нэг өдрөл тархиныхан дотор ингээд бараг хошигны чинээтэй том хэмжээтэй ийм том хоёр зүйл ингээд үүссэн байсан нэг нь бол мэдэж авсан. Тэгээд яралтай хагалгаанд ороод тэрхүү хоёрыг нь хоёр том зүйлийг нь хошигны том хэмжээтэй тийм ярсцсан байсан зүйлийг нь авснараа ерөөсөө ингээд ой санамжаа алдсан ийм юм байгаа. За энэ иймэрхүү байдлаар ер нь ийм яг одоо шинж тэмдэгтэй хүмүүс бол маш ховор байдаг. Учир нь юм бол энэ EP гэж энэ өвчтөн юм болохоор яг хэвийн амьд юм зүйлүүдийг ойлгодог. Тэгээ богино хугацааных нь тэр ой санамж нь бол ингээд алдсан. Бас дээрээс нь урт хугацааных нь бас ингээд ой санамж нь алдсан. Гэхдээ яг ингээд анхаарлаа төвлөрүүлээ тухайн хүн EP гэдэг нүм маань яг анхаарлаа төвлөрүүлээ тантай ярих юм бол яг хэвийн хүн шиг ярина. Ямыг ойлгох чадвартай зөв хэсмүүдийг мэддэг. Тэгээд IQ нь өрсөлдөж 100-аас дээш өндөр төвшөнтэй тэрээс яг хэвийн ажилладаг. Гэхдээ гэг бин анхаарал нь сарнихал юм бол нэг юм ярьж байгаад нэг шижиш ярьж байгаад хажуу талаар цонхоор хүн явахтана цонхоороо харчаад тэгээ буцаад ирэхэд яг юу бас нэг сандаггүй хин сууж байгааг мэддэггүй ийм нэг юм содон одоо шинж тэмдэгтэй хүн байдаг. За энэ хүний тухайг одоо ерөөхдөө судалдаг. Энэ хүн бол ерөөхдөө одоо ингээд яг ингээд харах юм бол юу болоод байгааг ойлгож байгаа хараад байгаа. Гэхдээ одоо нэг кассетгүй видео бичээд байгаа тал гэсэн үг адил л да. Одоо ингээд бичээд байгаа нээс memory нь байхгүй гэсэн үг. Тим хүм энэ тухай одоо гардаг байгаа. За тэгээд эхнэрээс нь асуугаад бол ерөөсөө энэ өвчтөн маань болохоор хийсэн ингээд юуч мэддгүү өөртөө одоо ийм өвчтөн байгаагаа ч мэддгүү. Тэгсэрнээс ингээд бүх юм хэвэн хийдэг бүх юм одоо жишээлбэл яаж хоол идэх ёстой байгааг ч мэдэн ч гэмүү те хэвэн ярьдаг. Гэхдээ ингээд нэг тахаал анхаарал сарнахад байхгүй болчдөг. Тэгээд энэ тухайн үн болохоор өгшөөл өглөө босаад цайгаа уучаад тэгээд ороо засчаад тэгээд дахиад радиогоо сонсоод явж ирсэнэ. Гэв гинт дахиад өглөө бос дахиад цайгаа уугаад эхэлтийг яагаад гэх юм бол цайгаа уусна марцсан. Гэх мэтчлэн ийм одоо л яг ингээл хэлэх юм бол яг одоо үед амьдарч байгаа ийм хүн л хэсэг байхгүй өмнөх юм аа санахгүй. Гэхдээ бүр дээр үеийнхэн мэдээлэлээ бол сандаг. Тэгээд тэрнээс хойших мэдээлэлээ бол ерөөсөө сандаггүй. Гэхдээ энэ ч нэг сонирхолтой зүйл тохиолдсон нь юу вэ гэхлээр энэ хүн маань болохоор ой санамж нь ингээд яг л ингээд одоо цагтаа амьдэрч байгаа юм шиг юу ч санахгүй өнгөрснөдөө стресстдгүү тийм болохоор баян ажралтай байдаг энийгээл одоо ойрын хавийнхаа хүмүүстэй сайхан яарна инээн хуршүүдэн дуртай ирээдүйгээ санаа зовдгоо учир нэг юм бол өнгөрсөн байхгүй учраас ирээдүйн тухай бодох шаардлагагүй бодсон ч гэсэн дахиад хэдэн секундын дараа мартчихдаг. Энэ нь бол яг л нөгөө буддистүүд хэлээд байгаа шиг яг одоод амьдарч байгаа тийм хүн болж тарж байгаа юм л да. Тэгэхээр энэчнээс нэг сонирхолтой концепт гарч ирж байгаа нь болохоор хэрвээ memory гэж байхгүй байх юм бол цаг гэж ер нь хэрэгтэй юм уу? Тэ цаг хугацааны асуудал. Цаг гэдэг нь болохоор бидний хэлж байгаа мэдэрч байгаа цаг хугацаа шүү дээ, тэ. Хүмүүсийг ингэж яг анзаараад байх юм бол нэг өдөр эсвэл нэг цаг хүн болгонд өөр өөрөөр мэдэгддэг. Тэрийг нь бодлоо мэдээж та бүхэн анзаарах байх шээ. Заримдаа ингээл цаг ерөөсөй явж идэв хүлээгээл хүлээг явж өгдөг. Заримдаа цаг ч нэсэн харсан юм шиг ингэж өнгөрдөг. За тэгээд манай зохиолч маань болохоор өөрийнхөө төрөний ментор болсон Эд гэдэг энэ хүү тамирчнаас асуудаг байгаад та. Тэгвэл яаж ингээл цаг хугацааг одоо уртсах вэ гэсэн чинь манай хүний одоо хариулсан Эдийн хариулсан амьдралаа маш олон тийм ивент буюу тохиолдлуудаар баялаг болгоо. Тэгхийн бол цаг хугацаа удаан өнгөрөх гэж байгаа юм шиг санагдана. Тэгэхээр цаг хугацааны мэдрэмж гэдэг бол бидний хувь хүн өөр өөрөөсөө тусдаа хамаарна. Хэрвээ маш олон зүйлээр маш олон тохиолдлуудаар амьдралаа баялаг болгох юм бол амьдрал чинь удаан юм шиг санагдана. Удаан баялаг амьдралтай байгаа юм шиг санагдана. Тийм ч учраас одоо сабах санджаа бол офста суугаад ингээл өдөр бол нэг цаас баримт хийгээл цаас баримт хийгээл гэсэн нэг мэдсэн чинь альтийн тав тоглолцсон юу гин тав тоглолцсон юм уу юу ч хийсэн мэддэхгүй байж тал нэг тав тоглолт нэг мэдсэн чинь жил болцсон тийм тохиолдолд маш олон байдаг гэж магадгүй тийм ч учраас голоор нь бид нэр амралтанд явдаг цагаа төр зур зогсоохоод амралтанд яваад сайхан 7 хоног амраад тэгээд ч нөгөө жилээ улам илүү ингээд сайн мэдэрдэг гэх юм уу да тэгэж
төсөөлж болох юм. Аа за тэгээд энэ ч нэг сонирхолтой зүйл нь болохоор тэгвэл хүмүүс одоо энэ зэрэг нэг одоо сонирхолтой зүйл нь сурж авсан болохоор хүмүүс төрхтөө өөр төрлийн ой санамжийг ашиглаж 5-4-5 нас хүртлэе бол өөр төрлийн ой санамжийг ашиглаж оюун ухаантай юм одоо багтааж авчаад тэгээ түүнээс хойш дахиад одоо өөр санамж ашигладаг юм л да. Тэр нь тухайлхын бол ой санамжийг ерөөхдөө бид нэр хоёр төрлөөр нь хуваагаад байгаа. Нэг нь болохоор хүүрнэх, нөгөөх нь болохоор non declarative буюу одоо хүүрнэх юм эсрэг хүүрнэх гэдэг нь маань declarative, нөгөөх нь болохоор non declarative. Зя. Эндээс юу хэлэх гээд байгаа юм гэхэлэр тэгээ дотор нь дахиад хуваах юм бол тий одоо хүүрнэх гэдэг энэ хөө ой санамжийг хуваах юм бол хүүрнэх ой санамж маань дахиад дотор хоёр ангилагдана. Нэг нь болохоор утга зүй одоо семантик гэж ярьдаг. Тэр нь болохоор баримтууд, концептууд тий одоо юм хийсвэр оюу ухааны зүйлүүд гэдэг. Нөгөөх нь болохоор эпизодик буюу одоо тохиолдлын memory. Энэ ой санамжиндаа хүмүүс хэрхэн мэдээлэл авдаг вэ гэхээр утга зүйн буюу за нэг жишээ авъя л да гэхмэл хүн өглөө би өглөөнийхөө хоолн дээр болохоор талах одоо өндөг идсэн гэж жишээ авъя тий тэгхийн бол өглөөний хоолн дээр би талах өндөг идсэн гэж байгаа нь болохоор эпизодик memory бол тийм тохиолдлыг энэ эпизодик memory нь болохоор ерөөсөөр орон зай цаг дотор болдог тодорхой цагт тодорхой орон зайд болдог а нөгөө memory нь болохоор утга зүйн memory нь болохоор тэр нь болохоор энэ жишээн дээр ярих юм бол өглөөний хоол гэдэг маань болохоор өглөөний хоол гэдэг энэ одоо үг юм л да тий өглөөний хоол гэдэг энэ үг бол утга зүйн үгийг маа энэ яг үг нь болохоор тодорхой орон зайд байхгүй тодорхой цагт одоо байхгүй гэхдээ өглөөний хоол гэдэг нь өдрийн хамгийн ихний хоол юм а гэдгийг бол бид мэддэг энэ утгыг илэрхийлдэг юм үг байт юм байна. За тэгээ эдгээрүүдийн хооронд нь холбогдох нь болохоор бид нэр яг буцаад яг яаж эдгээрүүд нь хоорондоо холбогддог нь одоо хүртэл бас жоох ингээд маргаантай сэдвүүдийн нэг ихтэй ямар нэгэн байдлаар нөгөө бүх зүйлүүд нь сайн хийсэн тийм зарим нь утга зүйн үгнүүдэд зарим цаг хугацааны орон зай үгнүүд нь ямар нэгэн байдлаар нөгөө төрх тархины нейронтойгоо нийлээд бид нэр тархинд буудаг байгаа. Зя төрөний хэлсэн нөгөө нэг өвчтөн EP маань болохоор ой санамж алдсан, богино хэмжээний санамж алдсан. Тэгээд тэрхүү богино санамжуудыг урт хугацааны санамж руугаа оруулах тэр бас функцээ бас алдсан. Тийм учраас өчигдөр юу болсноо санахгүй, 5 секундын өмнө юу болсноо санахгүй байгаа. Гэхдээ энэ хүн болохоор гэрийнхэн ойр тавинаар алхаж чаддаг. Яа, тэрийгээ сандаг, хоол яаж идэхээ сандаг юм байгаа юм л та. Тэгэхээр нэг талаар юмаа санахгүй байгаа хэрнээсээ нөгөө талаар зарим нэг юмудаа санаад байгаа. Тэр нь болохоор буцаагаад non declarative буюу бидний өмнө бас бидний намнууд дээр ярьж ясныг санаж байгаа бол unconscious mind буюу яг ингээд мэдрэхгүйгээрээ бидний subconscious тэй хойно байгаа тэр зүйлээрээ сандаг гэсэн үг л дээ. Unconscious mind нь да. За тэгээд ингээд энэ хүнтэй ингээд гудамжаар нэг хамт алхсан юм л да. Гэрийнх нь ойролцоо байдаг. Тэгсэн чинь та ягаад баруун тишээ эргэж үзсэн чи мэдгүй баруун тишээ зүгээр юм шиг санагдаад эргэлээ гэв. Тэгээд ингээд баруун тишээ алхаад тэгээд зүүн тишээ ягаад эргэж үзсэн чи зүгээр юм шиг санагдаад эргэсэн гэв. Тэгсэн чинь яг л өдрө болгон тэрүүгээр замаар алхдаг. Сүүл рүүгээ unconscious mind нь тэр хавьд явбал би аюулгүй гэд ингээд мэдсэн. Гэхдээ EP гэдэг хүн маань ягаад тишээ явсан нь мэдгүй. Газрын зураг дээр зураад өгөөч гэх юм бол газрын зураг зурч мэдгүй. Гэхдээ ойр тойрн гэрийнх нь ойр аваараа яваад гэртээ бол алдахгүй ирдэг. Ийм хүн болж таарсан. Тэгээс сүүл рүүгээ бас ингээд бодоод үзэх юм бол энэ unconscious mind руугаа ямар нэгэн зүйлийг оруулах тавал бид нар бол буцаагаад нөгөө бидрийн дадал зуршлын хүч гэдэг намтай хэрвээ санах юм бол дадал зуршлтай болоод ирэхээр бидрийн ой санамжинд undeclarative гэдэг энэ хөө ой санамжийг ашиглаад unconscious memory-гоор оруулж болтго юм байна. Тэр нь бол ингээд дадал зуршлаачаар бодохгүй, юу ч хийхгүйгээр санахгүй байсан ч хийж болдог. Ийм зүйл рүү оруулд юм байна. Тийә. Тийә, тэгээд 5 дугаар бүлэгт нь болохоор memory palace буюу ой санамжийн ордон гэд нэртэй бүлэг байна. Тэгээд зохиогч маань эд гэд нэртэй дасгалжуулагчтайгаа
гэд туулзаад за надад одоо нэг юм надад зааж өгөөч гэлтгсэн чинь за окей би чамтай хамгийн амархан техникээс нэхлээд зааж өгье гэд нэг хүйтэн өдөр Нью-Йоркийн саатанд очиод Central Park саатанд очиод ингээ хойлоо зогсож байгаа л нэг хэдхэн минутын дотор ингээл яриад өнгөртгөлтөө тэгэл тэндээ ингээд эд юу гэж хэлсэн мэхээр хүн юу нэгэд эртээр үеэс эхлээд ямар зүйл илүү ой санамж бүлтгэхэд амар байдг вэ гэхээр хүн чинь нөгөө нэг даан гөрөөчэйсэн те тарайланчэйсэн тийм оо хүний хөгжлийн явцад тийм үе нь айгүй удаан болохоор яг тэрнгээр тарих нь одоо хүртэл ч гэсэн ажиллаж байгаа гэдэг юм аа. Тэрний үгс үгээ гэхээр хүн одоо чийвэл ан гөрөөг хаанаас олох уу, гэрээ яаж олох уу, одоо хэрэгтэй үр чимээс хаана байна уу гэд гихмшлэн тийм орон зай мэдрэмж айгүй их сайн хөгжсөн байдаг. Тэгэхээр тийм талаас нь ингээд альва зүйлийг тархиндаа буулгаад авчих юм бол илүү тархич үхлэж авахтай амархан байдгаа. Дээрэс нь бичиг үсэг гэсэн тийм зүйл чинь ингээд хүний хөгжлийн түвхэнд айгүй сүүл үед би басан болохоор илүүтэйгээр ийм зурган мэдээллийг харах юм бол дараа нь төсөөлж бодоход амархан байдгаа. Аа нэг тийм зураг харсандаа гэд ингээд төсөөлөд бодоод санахад арай түхэн байдгаа гэж ингэж тайлбарсан. Тэгэхээр оюун ухааны одоо ой тогтоолтын тамирчид юу ашигладаг гэхээр энэ memory palace буюу ой санамжийн ордон гэдэг зүйл ийм тэнгийг ашигладаг. Энэ яадаг гэхээр ингээд өөртөө танил нэг тийм газрыг төсөөлөөд тэгээд тэр танил газрыг маш сайн нүдэндээ харагдж байгаа юм шиг нүдэнд ханж байгаа төсөөлт юм л да. Тэгээд тэндээ ингээд цэжлэмэр байгаа юмнуудаа өрөөд явцдаг. Аа за тэн дээр нь би одоо өөрийнхөө гэрийг төсөөлчлөө гэж бодоход гэртээ орлоо. Тэндээ тийм юм аа тавила, эндээ юм аа тавила, тэглээ инглээ гэд бүгдийг тэжчихдэг. Тэгээд энийг жишээлбэл ингээд эд үүр дээр тайлбарлаж байгаа юм л да. За би одоо Америкаас явахаас өмнө англи руу буцахаас өмнө хідэн зүйл хотлож авахгүй бол болохгүй байгаа. Тэгээд тэрийгэ би ер нь ингээд хийх заяа зүйл хотлож авах заяа зүйлүүдээ бичдэггүй их хэвчлэн толгойдоо ингээд бодоод цээжсэн байдаг. Тэгэд миний бодсон тэр чагсаалтыг хоёлаа жишээлбэл танаа гэрт чинь байршуулж үзье. Чи одоо чиний хамгийн төсөөлөхд амархан зүйл чинь гэр чинь байх болно шүү дээ. Тэгэхээр чи одоо гэрлүүгээ ингээд өөрийгөө орж ийн гэж төсөөлтэй. Тэгээ гаражны чинь ингээд үүдэн дээр амар тийм том дарсан өгөрсэй байна гэд бод те. Тэгээд хамгийн гол нь цэжлэхтэй зүгээр нэг юм ингээд тавьчихгүй ингээд сонирхолтой хөвчлөлтэй байдлаар ингээд дүрслэх юм бол илүү дараа нь үлддэг юм байна л да. Тэгэхээр ингээд тэр дарсан өгөрсэй чинь зүгээр хэмжээтэй биш амар том машинаас чинь том хэмжээтэй дарсан өгөрсэй гаражндаа тавьчлаа. За тэгээд хаалгараа оронгуудаа үүдэндээ яг ингээд хаалганыхаа хажууд би цэцгий аавна гэж төсөөлсөн дээ. Тэр цэцгийг жишээлбэл аамаар тийм том бан дотор цэцгийн дотор нэг модель хүүхэн ингээд сэлж ийн гэж төсөөлгээд. За бас нэг миний авах гэж байгаа зүйл бол утсан загас авах юм. Тэгээд утсан загасаа хаана байршуул тэмдлээ гэжсэн. За чи юу харж ийн гэдгсэн чи нөө зохиогч минь гэрээ төсөөлж байгаа шүү дээ. За би зүүн тишээгээ том өрөөгөө оронгоод нэг пиано байна гэдгсэн чи. Наа за окей. Тэгэл над пианоныхоо ингээд онгойлгоод үзэнгүүт нөө пиано чи утснууд гэдэг шүү дээ. Тэр утсан дээр нь загсаа тавьчих. Тэгээд тэр загас чинь пианоны ингээд грил шиг те одоо пианон дээр ингээд тавьсан загас чинь ингээ утагдаад ингээ гой өнөр өнөрс чинь ингээ төсөөлгээд тэр чинь ингээ жирийн зүйл биш айгүй сонирхолтой содон зайлгаа болохоор хүний тархинд илүү үлддэг юм байна л да. За тэгээ пианоны хажууд би дөрвөн лонх одоо дарс авна гэж төсөөсөн. Миний дөрвөн лонх дарсыг ингээ айгүй томоор хашаа шиг ингээ өрөө тавьчих ингээ гихмэтлэн ингээ 15 зүйлийг ингээ сонирхолтой хөвчлөлтэй байдлаар зохиогчд гэрт нь ингээ төсөөлөлөө тавиулчихж байгаа юм л да. Тэгээ тавиулаад энийг хийхэд бараг нэг 5 минут ч хүрээгүй байх. Тэгээд тавиулчаа за ингээл өөр өөр юм ярьж ярьжснаа. Зөв чи түрүүн хэлсэн миний 15 зүйлийг эхнээс нь хилдэг гэтгсэн. Тэгсэн чинь зохиогч бүр өөрөө гахаад санджилсан тэр 15 зүйлийг те ямарч хамаарлаг өөрт нь хамаагүй тийм 15 зүйлийг ингээд гэртээ нөгөө сонирхолтой байдлаар төсөөлөлөө байршуулсан юмсан болохоор санаад тэгээд бүгдийг хэлээд тэгээд дарааллыг нь уруугаар нь бас хэлж үзээд өө ин чинь ажиллаж штэ ийм зүйлээд юм биш тэгээд анх удаа юм тогтоолтын техниктэй танилцаад
Тэгээд тэснэр энэ бүлэг төгсдөг аа. Зя тэгээд дараагийн бүлэг нь болохоор 6 дугаар бүлэг. Энэ бүлэг дээр болохоор хэрхэн шүлгийг цээжлэх вэ гэдэг тухай гардаг байгаа. Зя ингээд өөрийнхөө дасгалжуулагчтай ингээд уулзсанаас хойш одоо гэртээ ирээд хамгийн анхны хийх ёстой зүйл нь бол ерөнхийдөө өөрийнхөө төрөнд хэлсэн ой санамжийнхаа тэр орд харшиг тий байгуулах боломж хэрэгтэй болдог. За тэгээд л ерөөсөө ингээд өөрийнхөө мэддэг хуучин газруудаар яваад гэрээрээ яваад ойр орчмынхаа хөршүүдийнхаа дээр хорлолоор ингээд яваад тэгээд 10-аад орой хаяад 10-аад тиймэрхүү ой санамжийн ордыг бий болгодог. За тэгээд ингээд хамгийн эхлээд эд дасгалжуулагч мань юу гэж хэлсэн бэ гэхээр эдгээр байгууллага оо ой санамжийн энэ хүү орд харшууд мань болохоор маш тийм илүү төрлийн мэдээллүүд нь маш тодорхой их детальны байх хэрэгтэй. Тэгсмээ илүү сайн санана гэж хэлдэг. За тэгээд нөгөө нэг бас нэг хэлсэн зүйл нь болохоор байнга үргэлж ямар нэг юм зүйл цэжилжээ. Тэ зөвхөн энээсээ гадна ингээд ямар ч хамаагүй зүйл байнга цэжлэдэ хизэж цэж оо ингэж ой санамжиндаа тогтоохоо битгий мартаарэ гэдэг тийм зүйлийг бол зөвлөдөг байгаа. За тэгээд өөрөө хэлбэл тэгээд эд өөрөө хэрэгэлт хилтгэлдээ би бол хэвчлэн шүлэг цэжилдэг. Энгийн үед тэмцээнд ораагүй үед шүлэг маш ихээр сэжилдэг. Тэгээд ер нь бол миний зорилго бол 10 жил ганцаараа амьдрах тийм болсон ч гэсэн миний толгой галзуурчгүйгээр толгооноос тийм зөндөө олон шүлэг номыг гаргаж ирээд өөрөө өдөржин унших тийм боломжтой болтлоо би шүлэг цэжилнэ гэж бас хэлдэг гэсэн байна. За шүлэг цэжлэхэд тэгэхээр хамгийн хэцүү зүйлүүд нь юу байсан бэ гэхлээр тэр зарим нэг өгнүүд нь маш хэцүү байдаг гэсэн. Яг ингээд ойлгоход хэцүү зарим хийсэр уран найруулгын өгнүүд маш их байдаг ус учраас тэдгээрээ яаж дүрс болгон хувирах вэ? Тэдрийг яаж юм бодит юм болгож хувирах вэ гэдг нь бол маш хэцүү байсан. За тэгээд энэ тухай ер нь сурахаар ингээд англи руу дахиж дэлхийн тэмцээн ой тогтоомжинд тэмцээн болж исэн учраас тийшээ дахиж явдаг байгаа. За тэгээд энэ тэмцээн дээрээс ингээд харсан чинь ерөө шүлэг цэжлэх гэдэг бол маш олон төрлийн техник гэдгийг байдаг гэдгийг бас мэдэж авсан байгаа юм л да. Энэ тэмцээн дээр яг энэ тэмцээн дээр бол дэлхийн олон ой санамжийн энэ тогтоолтын тэмцээний аваргууд болох бас ирсэн байдаг. За тэгээд тухайлбал нэг авраг нь бол Бен Придмор гэдэг хүн бол үнэхээр галзуу мөрөгэд нэг бүтэн хүзрийн 52 ширхэг хүзрийг өдөр бол 32 секунд өдөр цэжилчдэг. Бараг ингээл урсгаал өнгөрч байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд дараа нь бүр нөгөө пай гээд математикийн тоо гэдэг дээ 3.14 гээд. Тэгээд түүнээс хойш дандаа цифрүүд нь давтагддгүйгээр ямар нэгэн тийм давтамжгүйгээр явдаг учраас энэ бол маш тийм бас цэжлэхэд тийм тоглоом болдог тий ойд санамжийн тэмцээн. За энэ хүн бол 50 цифрийг нь түүнээс хойш 50,000 цифрийг нь цэжилсэн байжсэн чинь дэлхийн рекорд эсгэжсэн чинь Японы Акира Харагучи гэдэг хүн эренгүүтэ 83,000 цифрийг цэжилсэн гэх мэтчлэн юм их хүү агуу хүмүүс бол энэ тэмцээнд ирдэг байна. За тэгээд энэ шүлэг цэжлэх тухай ингээд яг хаарч яасан чинь шүлэг цэжлэх гэдэг энэ арга барил нь бол эртнээс гаралтай байсан юм шүү гэж энэ хөө судалгаагаарс бас харагдсан байдаг. За тэгээд тэрний учир нь юу гэвэл шүлэг цэжлэх гэдэг нь яг хуу эртний тий ой тогтоомжийн арга барилуд гэх юм бол нэг нь болохоро memory room буюу ямар нэгэн зүйлийг байгаар нь цэжлэх, ямар нэгэн things тий ямар нэгэн зүйлийг цэжлэх, нөгөө нь болохоор memory verborum буюу үгээр цэжлэх гэдэг зүйл байдаг. За тэгээд эртний энэ хүү ой тогтоомжийн судалгаар харах юм бол ер нь бол үгээр биш эхлээд үгээр цэжилчээ дараа нь ингэж нийлүүлж цэжилт бол хамгийн сайн байдаг юм а гэдэг эдгээр зүйлүүдэг бол ер нь тийм суртаг байгаа. За ер нь бол шүлэг цэжлэх гэдэг нь болохоор ритмээр нь цэжлэх хэрэгтэй, ингээд structure-тай болгох хэрэгтэй. Тэснэрээ илүү амархан цэжлэгдэх зүйл гэдэг юм байна. За тэгээд ой тогтоомжийн энэ хүү олоосын тэмцээнд бол шүлэг цэжлэх арга гэдэг нь хамгийн тийм эртний аргаар цэжлэгддэг гэдгээрээ нэлээн алдартай ийм яг зүйл гэдгийг нь бол мэдэж авдаг байгаа. За 7-р бүлэгт нь болохоро the end of remembering буюу ой тогтоолын төгсгөл гэдэг хэсэг баха. За та бүхний мэдж байгаачлаа ер нь бол ингээд орчин үед чинь бүх зүйл за онлайн болсон тийм ингээд
хүмүүс ер нь бол нэгт юм цэвэрлэж авах шаардлагагүй мэдээлэл хаасайгүй болсон. Тэгэл нэг юм маш цаа би тэдний өдөрт юу хийлээ гэж бодох юм бол календар авах алаа би нэрээ тийм үнтэй тийм уулзалт хийжсэн шүү дээ гэх тийм үү. Тийм мэдээллийг ингээд өөрийнхөө талаар ч гэсэн санах боломжтой байдаг болохоор ингээд тий а олоод авах боломжтой байдаг болохоор заавал тархин дотроо бүгдийг нь цэвэрлээд шингээгээд явах шаардлагагүй болсон юм шиг танарт бодогдчихж магадгүй тий. Энэ бол зөвхөн орчин үеийн асуудал биш юм байна л да. Бүр манайны өмнөх 4-р зуунд Сократас хэлжсэн юм байна л да. Дөрв баха. Дөрв бичжээж багтгүй. Сократ хэлжсэн юм байна л да. Одоо ингэ бичиг үсэг гараад эхлэхээр хүмүүс ингэ юм цэвэрлэх байлж байна. Хүмүүсийн тарих толгой гашлнаа ингэ залхуураад хүмүүс бичиг үсгээр бүгдийг шийтгээд байдаг болно гэж бүр манайны өмнөх тэр дээр үед хилчээс юм байна. Тэгтээ ингээд тийм хурдан бүх зүйл тухай үед өөрчлөгдчихөө. Ягаад тэгэхээр тухай үед чинь бичиг үсэг нөгөө сонирхолтой одоогийн бидний бичиж байгаа шиг үг хоорон заа авч бичдэггүй, тасал авч бичдэггүй, цэг тавьж мэддэггүй байсан юм байна. Тэгэхээр ингээд бүх үгнүүдийг нийлүүлээд үргэлжлэсэн бүх ном чин тэр чигээр эхнээсээ төгсгөл хүртлээ ямар ч заа авахгүй ингээд тийм зүйл өгдөг. Тэгэхээр тэр зүйлийн агуулгыг ном дээр бичсэн зүйлийн агуулгыг нэг мэдтгүүл хүн биш бол тэр номыг уншаад ойлгохгүй. Тэгээд тэр чин ингээд унших юм бол те заа авахгүй бичих юм бол юм чин янз янз зарим шигтэй шүү дээ. Жишээлбэл энэ дээр нэг юу авсан. God is nowhere гэдэг үг аахгүй юу? God is nowhere гэдэг энэ үгийг ингээд хооронд нь заа авахгүй бичих юм бол God is now here гэж бас уншиж болохоор байхгүй. Тэр хоёр шал өөр утгатай үгийг ингээд цэг таслал заахгүй бичих юм бол ингээд уншиж болохоор. Тэгээд ийм байдалтайгаар аягүй олон 100 жил ингээд дэлхийдээс явсан юм байна. Бичиг үсэг нь ийм байдалтайгаар. Тэгээд номнууд чинь гарчиг гэж байгаагүй, номны хууц гэж байгаагүй. Тэгэхээр нөгөө үнэхээр л тэр номны агуулгыг сайн мэдгүй бол хаанаас юу болохоо мэдгүй олоход хэцүү те. Ном дотроос энэ дээр нэг ингэж бичижсэн даа гэдгийг олоход тэр номыг ар үргэн мэдгүй л бол хэцүү байсан юм байна. Тэгээд дээрэс нь нөгөө ном бүтээх гэдэг мань айгүй үнэтэй зүйл байсан. Тэгээд хүн болгон номгүй байсан, номч айгүй ховор байсан те. Тэгээд энэ байдал бүр 1440 онд ингээд ном олноор хэвлэгддэг болоод хүн болгон олон номыг унших боломжтой болсон үед л ингэ шийдэгцэн. Тэгээд тухайн үед бол яг уу ном хууцтай болсон байсан, гарчтай болсон байсан. Тэгээд хүмүүс ингээд хитгэн номтой тэрийг ар үргүү цээлнэхээс илүү олон номтой болсон. Тэгээд тэр номын талаар хавлахыг мэдгүй байсан ч гэсэн анх удаа уншиж байгаа ч гэсэн ойлгодог болсон тий. Тэгснээрээ яг нөгөө Сократ айгаад байсан хүн бүтийг цээлэхгүй байсан ч гэсэн номнэр ингээд мэдээлэл хадгалаа тэрнээс мэдээлэл олж авах боломжтой юм шүү гэдэг тэр зүйл нь ингээд жинхэнэ билэл болж хэлсэн байна л да. Тэгээ явж байгаа одоо бүр яасан бэ гэхээр ингээд энэ дээр бас нэг сонирхолтой жишээ байна л да. Bell гэд нэртэй хуучин Microsoft-та ажиллажсэн нэг тийм IT инженер хүн байгаа хгүй. Тэгээд энэ хүн болохоор би ер нь ингээд бүх амьдралаа дижитал мэдээлэл хэлбэрээр ингээд үлдээх сонирхолтой хүн гэдэг. Тэгээ би ер нь юм цээжлэх дурггүй гэд. Тэгээд ингээд хүзүүнээс нэг жижигхэн sense cam гэд нэртэй камер зүгөө явчихдаг. Тэгээд тэр камер нь тухайн хүнийг унтчих төглөө бас бүхий л үйдний гэд ажиллаж идэг. Ажиллаад бүх юмыг нь бичиж аваад хүмүүстэй ярьсан, яриа уцаар ярьсан, яриа бичсэн email гэд бүх зүйлийг нь ингээд дуу дүрсийг нь буулгаж аваад явчихдаг. Тэгээ одоо тэр хүнд сүүлийн 10 жил цуглуулсан за 2011 оны байдлаар шүү дээ тий. 170 гигабайт мэдээлэл сар болгон ингээд цугларч ийсэн. Тэнгүүт 100 мянган мэйл, 65 мянган зураг, 100 мянган юутай тийм материал тий. Тэгээ 2000 уцаар ирсэн яриа гэмжсэн. Тэр үний тэр 10 жилийн амьдралыг ингээд рекордлсон. Тэгээ тэр Bell-гээд IT-ийн инженер хүн болохоор өөрөө яаж тэр мэдээллүүдээс хэрэгтэй мэдээлэл олох вэ гэдэг тийм өөртөө зориулсан navigation system гэдэг хайлтын систем зохиосон. Тэгээ тэрнгээрээ за би тэр өдөр чи юу илээ хинтээ ярьлаа юу яасан бэлээ гэдгээ ингээд газ хайгаад олчих боломжтой. Тэгээд явцдаг. Тэгээд зохиогч маань энэ бол ингээд яг уу одоо бол Bell-ийн тохиолдол Bell-ийн амьдрал дээр л харагдаж байгаа магадгүй. Гэхдээ ирээдүйд бид бүгдийн амьдрал бүгдэнд нь нөлөөлөх зүйлтэй бид нар улам л юм цээжлэхгүй болоод
Тэгээд им тархинасаа гадуур хой санамжид найддаг болно. Гэхдээ энэ нь зөвөө тий тархиндаа ой санамж үлдээхгүй ахын зөвөө. Ягаад тэгэхээр түрүүн тгшээгээ ярьсанчлаа ингээд ой санамжтай байна гэдэг чинь хүний хүн болгох юм аа. Илүү их ой санамжтай байх тусмаа хүн чинь илүү баялаг амьдралтай байдаг. Тэгэхээр ингээд амьдрсан амьдралаа бүгдийг ингээд мартаад ах юм бол та айгүй хурдан амьдарч байгаа амьдрал чинь урсаал өнгөрч байгаа юм шиг санагдах болно. Тэгэхээр ой санамж хичнээн өндөр технологийн external memory буюу одоо гадны ой санамж хөгжсөн үед ч гэсэн маш хэрэгтэй. Тархиндаа ой санамж байх байлгах гэдэг бол ач холбогдолтой зүйл юм шүү гэж ингэж хэлээд энэ бүлэг төгссөн байгаа. За. За тэгээд 8 дугаар бүлэг рүү нөрё гэж бодож байна. 8 дугаар бүлэг нь болохоор гарч гэн The Okay Plateau Blue одоо яг окей дундаж зэргийн те өндөрлөг дээр ирч эхлэе гэдэг тийм гарчтай байгаа. Плато гэдэг нь болохоор нэг юм хавтгай өндөрлөг дээр ирсэн. Хүн ингээд дэше уулаар явж явж яваад ингээд дээр нь гарсан тэр хавтгай болсон тийшээ дахиж явж чадахгүй. Тийм санааг л эхэлж байна. За тэгээд учир нь яагаад ингэж хэлсэн бэ гэхлээр тэмцэн болгох төхөөд ирсэн. Тэгээд манай зохиолч маань бол яаж ичээл өдөр болго өдөртмийнхаа ямыг цэжлэх ингээд сайжрах гал хичнээ хичээсэн боловч ерөөсөө сайжрах гоогаа ойлгож байна. За тэгэхэд эдгээр аргаар юмнуудаас хэлж ирсэн тий. Тухайлбал их юм хөзөр, тоог хэрхэн зэжлж ирсэн гэдэг бас хэд аргууд байгаа юм л да. Үүний нэг үндсэн ялангуяа ой санамжийн олон улсын тэмцээнд хэрэглэгдэг их олон хүмүүс хэрэглэдэг нэг арга нь болохоро person action object гэдэг ийм их арга байгаад энэ нь болохоро хүн үйл хөдлөл тэгээд object гэж ингэж хэрэглэж болох юм тий. За энэ ямар арга байдгүй гэхэлээр ойролцоогоор 0-оос 99 хүртэлх бүх цифруудыг 00-оос 99 хүртэлх эдгээр 100 төрлийн цифруудыг тусгайлан өөрөө ямар нэгэн хүн ямар нэгэн зүйл үүдлэх хөлөөд хийж байгаагаар төсөөлөн боддог. Энэ хүн арга хэрэгэлдэг юм байна. Жишээлбэл их юм бол 34 гэдэг дугаар авах юм бол тухайлбал хүн болго өөр өөртэйгээ бол төсөөлнө шүү дээ тий. 34 гэдэг дугаар авах юм бол манай зохиолчийг болохоор Франк Синатра микрофон л үлээж ин ч гэдэг юм уу тий. А за 13 гэдэг дугаар ахм бол Дэвид Бекхэм хөл бөмбөг ашиглаж байна. Их мэдлээ. Имэрхүү ингээд дугаар харангуудаа шууд тэр бодит зүйлийг ингээд төрслөн боддгоо ахна л тий. За тэгэх юм бол 6 оронтой дугаар бол юу болдгоо гэхэлэр 34 13 79 бүлэг 34341379 гэдэг хэрэг юм тоо гарч хэмэл 22-оор нь хуваагаад эхний 2 орны хүнийх нь хүнийг надад юм. За 34 төрөнд төсөв Франк Синатра байсан тий. 13 болохоор үйл хөдөлгөөн нь юу байсан бэ гэхлээр кикинг буюу өшгөлж байна. А 79-д дараач хатер нь болохоор шилбэл нөмрөг байна гэд ойлгочих. Тэгэх юм бол энэ 6 орондоо таа болохоор эцээс юу болгож хуурдаг гэхлээр Франк Синатра нөмрөгийн өшгөлжин гэдэг ийм таа болоо хуурд юм бэ. За ингээд харангууд 6 орондоо шууд гараад ирэнгүүт нэг ийм дүрс гараад ирдэг гэсэн. За энэ байдлаар цэжлэх юм бол хамгийн их хурдтай цэжлж болдог юм байна л да. За тэгэхээр ерөөсөө ингэж харахаар 0-оос 1 сая хүртэлх тоо 99 1909 хүртэлх тоогийн хүн болгон тусгай дүрсээр цэжлэхт ийм боломжтой байдаг. За үүний тулд 100 дүрсийг бол яг цэжлэх тэр ой тогтоолтод оруулах шаардлагатай байдаг. Эдгээр нь буцаад нөгөө нь төрүүлсэн ой санамжныхаа ордонд хадгалагддаг байгаа. За ийм байдлаар бол яг энэ ой санамж тогтолтын тэмцээний тамирчид маань хэрэгэлдэг юм байна. За тэгээ мэдээж төрөнд манай автор зохиолчийн маань хэлсэн ингээд ерөөсөө өсөхөө болцсон байсан шүү дээ тий. Тэгээ тэр нь юунд яагаад ийм зүйл тохиолдчих вэ гэхээр яг ингээд шинжлэх ухааны хөрөвдөөс тайлбарлах юм бол автопайлот дээр тавьчихсан байгаа байхгүй юу. За зэрний юу гэхээр хүмүүс тодорхой хэмжээнд ямар нэгэн зүйл шин зүйлийг сураад тодорхой хэмжээнд сайн төвшөнд хүрчхээрээ түүнээс цаашаа дэшилдэг юм байна л да. Тухайлбал та одоо мэдж байгаа анх ингээд компьютер дээр юм шивж сурахтаа нэг 2 хуруугаараа шивдэг байсан гэж магадгүй. Тэрний дараа хичээл аваад 5 хурууны шивээш гэдэг одоо шивдэг болдог шүү дээ. Тэгэж 5 хурууг шивдэг болчихороо өө би ингээд тодорхой хэмжээнд чаддığım юм гээд түүнээс хойш хурдан
болохоо болчдаг. Тэгэл ердийн нэг хурдтай. Аа тэгээд тогтмол хэмжээнд хийдэг болчдаг. За яг энэ нь бол нэг утгаар бас хүмүүст бас ашигтай учир нь юм бол тодорхой нэг зүйлийг сурсныхаа дараа заавал тэр нь энерги зарцуулахгүйгээр автомат дээр нь тавиал өөрөө хийж байгаач мэдхгүй одоо бид нэр 5% ингээл 10% ингээл юм бодохгүй бичнэ. А гэхдээ хурдлуул чаддгүй. За тэгээд энэ үйл дээрээ болохоор өөрийнхөө коуч буюу одоо тэр засгажуулагчаас бас зөвлөгөө авсан бас мөн Эриксон гэдэг төрний судалгаа бичиж байгаа энэ хүү эрдэмтнээс бас зөвлөгөө олдог байх л та. Тэгэхээр би та бүхэн санаж байгаа бидний бас өмнөх номнуудад гарч ирсэн deliberate practice гэж байдаг тийм яг бүр ингэж төлөвлөсөн, сайтар ботсон зүйлээр хичээлийг шаардлагатай. За одоо шинэл та хурдан гүйдэг балай гэж бодож байгаа бол өдрө болох гүйгээлээ гүйгээлээ. Гэхдээ та сайжрахгүй юм тодорхой төвшөнд орчих. Тэний дараа юу хийх вэ гэвэл цагаа тавиад. За би энэ хэдэн километр тедэн цагийн дотор гүйх хэрэгтэй хурдан балай гэж бодож байгаа. Гэх мэдчлэн өдрө болгоныхаа дасгалыг бүр яг тооцоолоод, нарийн тооцоолоод ийм шатнд хэрэгтэй юм байна. Би ингэж цагаа багасгах хэрэгтэй юм байна. Энийг сайжруулах хэрэгтэй юм байна гэж ингэж зоригтой. Зоригтойгоор хичээлээ хийх зорилготойгоор тэр зүйлтэй одоо үйлдэлээ хийх гэдэг юм нь болохоор deliberate practice болж байгаа юм л тоо. За энэ яг focused team training хийх тухай хийснээрээ хамаагүй сайжирддаг байгаа. За тэгээд профессор Эриксны санал болгосноор нь ойролцоогоор одоо цэжилж байгаа зүйлээ 10-20 хувиар хурдан төвшөнд хийхээр цаг тавиад за энэ цагийн дотор л заавал хийн тэ. Одоо энэ 52 картыг одоо жишээлбэл минут 30 секунд гэдэг санаа одоо дараа нь минут 20 секунд гэж ингээд цаг тавиад цэжилсэн байгаа. За тэгээд яг ингэсэн чинь үүнээс хойшоо бол яхаа аргагүй бэлтгэл нь сайжраад өөрийнх нь яг тэр ой тогтоолт нь хамаагүй сайжирч байгааг нь бол яг мэдэж эхэлсэн байгаамаа. За тэгээд эндээс юу хэлмээр байх юм бол ер нь бол яг мэрэгжлийн хүмүүс, энгийн хүмүүс хоёрын гол ялгаа нь юу гэдэг вэ гэхээр мэрэгжлийн хүмүүс ямарваа нэгэн төр хийж байгаа зүйлээ шинжлэх ухааны байдлаар хардаг. Ямарваа нэгэн хийж байгаа зүйлээ ер нь энийг яавал сайжруулах боломжтой, энийг юу хийх дутаад байна гэдэг талаас нь илүү харж тоо баримттайгаар хардаг учраас сайжирдаг гэдгийг бол энэ шин дээр өөрөө бас яг сайн тайлбарласан байсан. За тэгээд мэдээж энэ хүү зүйлийг одоо сайжруулахын тулд те нэлээ хэдэн бас нэг хөрхөн зүйлтэй бас хийдэг байгаа л даа. Тэгээд бас нэг энэ нэг сонирхолтой жишээ дараа нь хамгийн сүүлд дэгий ярих бүлэг төр гарч ирэх нь болохоор гарч ирчихээс би энэ дуртай гэж бодож чинь тэгээд өмнө хүзрийн 4 өнгийн ингээд төрөлбөр эмхтэй хүний нэр өгөөд эмхтэй хүмүүсээр ингээд төсөөлөн боддог байсан. Тэгээд за ер нь ямаа сайжруулах би энэ чэр ирсэн ингээд болохгүй байх тий. Олигтой болохгүй. За энэ эмхтэй хүмүүсээ болоо би цоо шинэ хүмүүс гаргаж ирээгээд тэгээд өнгөд нэр өөр болгон дээр нь өөр одоо нэр өгөөд тий шинжилдэг байгаа. За түүнийх нь нэг нь гэлийн хүзрийг бол би өөрөө Josh Forget гэдэг өөрөө хийн гэдээ өөрөөгээ төсөөлдөг юм л та. Яагаад ингэсэн тухайн дараа нь хараад тавгүй. За ингэснээр нэлээд сайжирдаг. А түүнээс гадна ямар арга хэрэгэлдэг вэ гэхэлээ. Ой санамжийн энэ тамирчит маань болохоро чихвч зүгдэг. Яагаад гэвэл анхаарал сарниулах гэсэн үднээс яаж анхааралтай байж ажил энийгээ сайн сэжилдэг. За тэгээд үйлдвэрийн том юм бүр зориулт энэ чихвч зүүн зарим бүр хүмүүс нь хүртэл нөгөө нэг морины хажууд ингээд нүдийн нэг хоёр талаас нь тагилчдаг штэ тий. Тийм үртэл хийдэг. Учир нь юм бол хэрэггүй мэдээлэл тархи руу оруулмаргүй гэдэг учраас ингэж бас хийдэг юм байна. Зия тэгээд энэ бүлэг дээр ер нь бол Josh маань ингээд тодорхой хэмжээний хурдаа авч буцаж тахиж эхэлдэг байгаа. Зия тэгээд 9-р бүлэгт нь болохоор the talented ten буюу авиаслаг юм сурагчдын талаар гардаг л да. Тэгээ энэ дээр болохоор нэгэн Раймон гэдэг нэртэй түүхийн багш өөрөө ой тогтоолтын юм спортын тамирчин хүн. Ер нь яагаад энэ техникийг юм 10 жилийн хүүхдүүдэд ялангуяа амьдралын боломжгүй те ингээд одоо сайн биш те муу сургууль ингээд сурснасаа болоод ингээд цогцтой боловсрол эзэмшиж чадахгүй ч байгаа юм тийм хүүхдүүдэд алгаа тийм боломжийг нь нээж өгч болохгүй гэж ингэж бодсон юм байна л да. Тэгээд нэг сургуульд ингээд багшлаад тэгээд багшлах хугацаанда жил болгон ингээд нэг хэдэн хүүхдийг сонгож шалгаруулад тэгээд тухайн хүүхдүүдтэй яг
Америкийн ой тогтолтын аврагын тэмцээнд бэлдэх хугацаанд хамаг мэддэг юмудаа зааж өгдөг байсан байна л та. Тэгээд энэ хүмүүсээс ямар үр дүн гарсан бэ гэхээр энэ хүмүүс мэдээж хэрэг тэр тэмцээнд бол маш амжилттай оролцож байсан. Зарим нь ингээд эхний 10-т төрүүлж байсан. Аа тэрнээс гадна ингээд тэгчээ сурлагт нь мэддэгдгүйс ахиз гарч хэлсэн. Төсөлтийнхаа шалгалтанд яг энэ багшийн тасгалжуулсан хүмүүсийн 85% нь 90-с дээш буюу ингээд A авчихсан. Өмнө нь бол ингээд дунджаас доогуур исэн хүүхдүүд гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд ингээд ой тогтоолын энэ арга техникийг эзэмшснээсээ болоод ингээд маш онц сурдаг. Тэгээд өөрийнхөө хамгийн гол нь би чаддсан байна гэдэг тий. Би хичээх юм бол зөв аргаар нь сурч чадах юм бол ингээд амжилттай сурах боломжтой хүүхд юм байна гэж өөртөө ингээд итгэлийг олж авсан юм байна л та энэ хүүхдүүд. За тэгэхээр эндээс хөгч байна бас л хилээд байгаа юм л да. Сургуульд бол ингээд буруу арга техникээр зүгээр ингээд те хар ухаанаар ингээд цээжил гэдэг ингээд төрчихдөг. Яа цээжлэхийг нь хүүхдэд зааж өгдөггүй. Тэнгүүд хүүхдүүдийн толгоо улмал цээжлэхтэй муу болоод байгаа маа гэж ижилээд байгаа байхгүй. Тэгээ энэ дэр бас нэг тусалтан дээр харуулж байгаа юм л да. Нэг хүнийг ингээд 158 мөр ингээд шүлэг цээжлүүлсэн байна. Тэгээд энэ хүн ингээд цээжлээл, арай гэж цээжлээл. Тэгэл дараа нь ингээд бас нэг төстэй шүлэг цээжлүүлсэн чинь цээжлэх цаг нь ингээд уртцаад исэн. Тэгэхээр юу гэж хэлж байгаа гэхээр техникийг ингээд зааж өгөхгүйгээр зүгээр ингээд цээжлгээд ах юм бол хүний нөгөө нэг хүн чинь ингээд энийг амар хэм цээжлэл. За заяа толгой гаргалаа. Одоо дахиад орохгүй юм шиг байна гэж хэлдэг шүү дээ. Яг зөнтэй адилхан. Энд буруу аргаар нь цээжлүүлээд ахаар ингээд хүний толгойд дүүрсэн юм санагдаад улмал ингээд цээжлэхдээ муу болоод тархин тэр ой санамж нь сайн ажиллагаа болоод ий тийм байна. Тэгэхээр тэр зөв техникээр нь хүүхдийг цээжлүүлэх хэрэгтэй гэж байгаа юм байна л да. Тэгээс сүүлийн үед яг нь Монголд одоо оюу хоаны актем ч юм уу те бүр багаас нь ингээд сонирхолтой хөгжилтэй байдлаар нь альваг цээжлүүлэх гэд тэр тал дээр memory sport бас нэлээ хөгжиж байгаа харагдаж байна. Бас сүүл энэ реклам биш үү? Hippocart гэдэг дэтродийн одоо гаргасан аппликейшн дээр сарахад тийм байлээ. Айгүй хөөрхөн хөгжилтэй аргаар үгүүдийг цээжлүүлдэг байлээ. Тайтлд нь joke оруулаа те. Ингээд төрслөн бодох тийм ингээд инээдтэй юм надтай холбож энэ төр яг энэ одоо оюу хааны зөв техникийг ашигласан тийм аргуудыг хэрэглээд илээ. Тий аюу сайшаалтай. Тийм байдлаар сэрсэн юм байна. Реклам биш шүү. Тий реклам биш. Тий. Тэгвэл илүү зүгээр юм байлээ шүү. За тэгээд 10 дахь бүлэг рүүгээ орё гэж бодож байна. За 10 дахь бүлэг нь болохоор Rayman гэдэг бол бидний дотор бүтэнд нь байдаг юм а гэдэг нэртэй юм бүлэг байгаа. За учир нь хэмэл энэ Rain Man гэдэг энэ хүн нь бол юм гоц авьяастай хүн байдаг байга л да тэр тухай ярьдаг. За энэ хүний тухай ярахаас өмнө учир нь хэмэл нэг зүйлийг одоо хэлэх хэрэгтэй байна. Ингээд Josh Mann-ын зохиолч маань ингээд дасгалаа хийгээл нэлээд сайжраад явж гисэн. Тэгээд ингээд бусад тамирчдыгаа харахаар ер нь бол ингээд дасгал хийх. За тэгээ энэ ой санамжийг сайжруулах ямар нэгэн техникээр сайжруулах ингэж уухгүй хөдөлмөрлж ийж тэр их ой санамжийн чадамжийг авчирч чаддаг юм байна гэж яг бодоод байжсэн л да. Тэгэхээр хин нэг юм төрсөн байдгүй юм байна. Би одоо өмнө болохоор түрүүнд хэлжсэн тодорхой хэмжээнд хүрээд болцсон шүү дээ. Тэгтээ бол ингээд миний одоо ингээд бүр максимум чадвартаа хүрээд одоо ингээд инээс сайж хөгжихгүй нэ гэж бодожсэн боловч дахиад дасгал хийгээд захаа техникээ сайжруулсан чинь өсөж хөгжсөн тий. Тийм болохоор өөрөө юу гэж хэлсэн юм бэ? Хичнээн мундаг хүмүүс байгаа ч гэсэн тэд нар бол дасгалаар хийсэн давтаж одоо сайжруулсаа тэр үнд зүйлдэд өрсөн байна гэд бодожсэн. За яг энэ үеэр нь зургийн мэдээ үзэжсэн чинь 26 настай Их Британь улсын иргэн Даниэл Тамид гэдэг хүний тухай энэ хүн бол бүр гоц гайхамшигтай авьяастай хүн гэдэг юм докюментари явж ирсэн юм яа л да. За тэгээд тэр хүн нь болохоор ямар ч том тоонуудыг хоронд нь үржүүлж чаддаг эсвэл одоо ингээл анхны тоог 10,000 хүртэл анхны тоог одоо хилч чаддаг ч гэдэг юм уу иймэрхүү гайхалтай хүн байна. Энэ бол ерөөсө хүн биш юм бүр ингээд бүр гоц ухаантай байна гэдэг талаас нь нэг сэтгэл мэдээлэл явж байдаг. За тэгээд Жош мөн гайхдаг л та
би түрүүнд хэлсэн одоо хүн тийм зүйлүүдийг үл цэжлэх боломжтой байдаг. За тэгвэл би энэ гоц ухаантай юм бол яаж юм гоц ухаантай яг хон юу болоод байгааг нь мэдье гэдэг үүднээсээ энэ Даниэл Таймед гэдэг хүнтэй уулзах болдог. За ингээд уулзаад сурчлах хийх гээд очиод ингээд ярих тусам төрөл бүрийн зүйлийг ингээд ярьж яхад нь нэг л сэжигтэй санагдаж эхэлдэг байна л да. Энэ ихний хийгээд байгаа зүйлээс жирн бидтрийн нөгөө оюун ухааны санам ой санамжийн дээр тэмцээнд оролцдог тамирчдын хийдэг зүйлтэй нэг ялгаагүй юм шүү. Яагаад энэ гоц ухаантай гэдэг байгаа юм бэ гэж бас гайхдаг. За тэгээ тэр хүнээсэр уулзаж явах ялцлах явц зүртэл ингээд тэгвэл та юм гоц ухаан том бол та энэ хоёр таг үржүүлээд үзтээ гэдгсэн чи ерөөсөө үржүүлэхгүй би үгүй тийм одоо зургтэн дээр л хийдэг эсвэл одоо шинжлэх ухааны хүмүүс л ахт хийдэг гэх мэт л ингэж хөвгөшөөж гисэн. За тэгээд ер нь бол ямар сони юм бэ гэж гайхаад гайхснаас гадна тэгээд дараа нь гэрте хараад энийг бол ингэж зөвшөөс сайн судалсан байгаа юм л та. Гэтэл энэ Даниэл гэдэг хүн нь болохоор өмнө нь олон улсын энэ хүү ой санамжийн тогтомжийн тэмцээнд болохоор оролцожсэн, оролцоор 4-р байрт оржсэн. Аа за тэгээд энэ ой санамжийн тухай, ой тогтоолтын тухай хичээл заах гэж оролцожсэн. Тэгээд тэр нь бас бүтлгүүдчсэн. Гих мэтлэг юм хөө баримтуудыг ер нь олж ирдэг байгаа. За тэгээд өөрийнхөө бас хамтран ажиллажсэн тэрхүү дасгалжуулагч болон бусад ой тогтоолтын тамирчдаас бас асуудаг юу гэж бодож байна энэ хүнийг үнэхээр энэ хийч чаддаг гэж бодож байна уу тэгээд ингээд камер дээр нэгээд гарцсан хоёр том орон тата үржүүлжсэн чинь нүдээ харснаа ингээд гараараа ингээд доороо нэг ширээн дээр юм зураад ч юм уу тий тэр нь бол техник байд юм байна л да том орон доо танууудыг яаж толгоодоо цаас бичиг одоо харандаа бичиггүйгээр үржүүлэх гэдэг техник гэдэг тэрнтэй адилах харагдаад байгаа юм биш үү гих мэтлэн асуудаг дээр хүмүүс бол тийм юм шиг байна энэг гоц авьяастай биш үү гэж хэлдэг тий кисити боловч энэ хүн нь болохоор бүр ингээл орон даяар гоц аягаастай гээл бүр ингээл томрол кинон ингээл хүн болгоны хийт болоод сүлрүгээ өөрийнх нь тохон ном гаргадаг Даниэл Таймед гэдэг юм би бүр гоц аягаас төрөлхийн юм би ингээл бүх юмгээ харахаар өнгөөр хараал ингээл уянгалдаг гээд нөгөө нэг та бүхэн өмнөх бүлэг дээр сонсож байгаа санаж байвал Орсын нэг сэтгүүлч зал байсан шүү дээ С гээд тэгээ тэр хүн бол бүр яг амьдрал дээр тийм жинхнээсээ байсан а за тэгээ Даниэлийн үед бол би бас яг тийм гээд өөрийнхөө бүр ингээд зарлаад ном гаргаад кино гаргаад нэвтрүүлэгт ороод ингээд яваад байдаг. Тэгээд энэ зохиолч маань бүр сүлрэг энэ хэрвээ ердийн хүн байж байгаад дасгал хийгээд яг энэ техникийг ашиглаад ой санамжийн хөө техник ашиглаад өдний хэмжээнд хүрсэн бол болж байна тий. Тийм биш юм бол яагаад ингээд хутлаа яраад байгаа юм бэ гэдэг бас тийм сэтгэл төрдөлдөө. Тэгвэл би яг жинхэнэ тэр төрсөн тий, бүр төрсөн тийм гайхамшигтай хүмүүс байгаа шүү дээ. Бүр ингээд шууд хараал ойтлогддаг. Тэр хүмүүс дээр нэг орчиж уулзмаар байна гэж боддог. За тэгээд энэ хүмүүс бол маш цөөхөн байдаг дэлхийд. А тэгээд түүний нэг нь болохоор Ким Пик гэдэг энэ нэгэн хүн байдаг. 1951 онд төрсөн. А за тэгээд нэр нь болохоор төрөнд дурсан Rain Man гэдэг ийм нэртэй хочно ийм хүн байдаг юм байна. За энэ хүн болохоор ерөөсөө багасаа юм жоохон аутистик маягийн шинж чанартай. Тэгээд ингээд баян толгой нь ингээд хажуу ташаага ингээд хаж 45 градусын гэлтхий. Тэгээд ер заримдаа хүмүүстэй харьцахдаа жоохон харьцаа нь таарухан. Аксиди боловч юмыг цэжлэхтэй бол үнэхээр гайхамшигтай. Хизээч зүйлийг мартдггүй тийм хүн байсан. За тэгээд энэ хүнтэй уулзаад одоо нөгөө нэг Даниэлтэй харьцуулах гэж байгаа үднээс уулзаад ингээд хамтдаа яваад гэсэн чинь үнэхээр гайхамшигтай хүмүүс нь байгаа л да. Гэхдээ энэ бас нөгөө талаараа бас дутагдал бас байсан. Аа тэгээд тэр хүнээс асуусан байна. Rayman-аас та яаж ингээд цэжилт юм бэ? Таны одоо энэ чинь дүрсэлдэг үү? Эсвэл ямар нэг өнг гардаг уу гэсэн чинь юу гэсэн үг юм? Би зүгээр л хараал цэжилчтэй шүү дээ гэд тэгжсэн. Бүр ингээд юу яриад байгааг нь ойлгохгүй. Тэгэхээр энэ Rain Man гэж байгаа энэ Ким Пик гэдэг энэ хүмүүс бүр ингээд төрцөн байгаа байхгүй. Ингээд утасны жагсаалтад утасны нэр дугаартай энэ жагсаалт. Тэрийг ингээд хууц хуцааны 10 секундэд ингээд эргүүлэл. Тэгэл бүгдийн цэжилчдэг. Ингээд хууц бүтэн ингээд илгэцсэн байх үү те. Дээрэс нь ингээд доошоо гүйдгэн хоёр нүд нь тус тустай зүүнүүд нь зүүн хууц нь баруунууд нь баруун хууц нь ингээд гүйлгээ цэжилчдэг. За тийм ингээд цэжилж явах оронд нь зохиолч мань хажууд нь суугаад би дүүл хэрзээ хурдан цэжлэх нь вэ гэдэг нөгөө нэг өөрийнхөө техникээр зураг болгоод буцаад нөгөө нэг ой санамжийнхаа ордонд ингээд тавиад явж ирсэн чинь дөнгөж
зохиолч маань тавхан дээдлийн тавхан хүнийг сэглэсэн нүгэн шууд хуудсаа эргүүлээ дуусчлаа гэдэг. Тэгэхэл бүхэлд нь тэр номыг ингээл хэдхэн минутын дээр бүр нэгд нэг ингээл шууд зэглэсэн. Тэгээд ингээд харсан чинь энэ Rainman бол ячигийн төрсөн бүр төрөлхийн юм хүн юм бэ те. Яаж энэ хүний тархинд ийм болоод байгааг хинч мэдэхгүй. Өөрөч энэ Rainman өөрөч мэдэхгүй. Тэгтээ хизээч мартдаггүй. Ийм төрсөн хүн байсан юм байна. За тэгээд энэ бүлгийн эцэстээ зохиолч маань ингээд дахиад Даниэлтай уулздаг. Тэгээд сүүлрэг бүр ингээд confrontation буюу одоо бүр хилдэг байгаа л та улаан цай. Чи ингээд утлаа дүрэсгэдэг юм шиг би чамд итгэхгүй байна. Бусад хүмүүс итгээд байх шиг байна. Гэтэ чи бол ердийн хүн юм шиг надад санагдаж байна гэж хэлсэн. Хэлэхдээ дараа нь харамсдаг. Яхаа аргагүй. Даниэл үнэхээр ухаантай, тийм гоц авьяастай хүн байсан. Ийм олон тоог одоо ийм төвшөнд, ийм маш өндөр төвшөнд болтлоо тэр ойсон амжийн энэ хүү техникийг хөгжүүлнэ гэдэг бол үнэхээр гайхалтай. А гэхдээ Жош хэлчихсэн санаа нь болохоор төрөлхийн бүр тэр Rainman-тэй нис бол өөр тий. Гэхдээ дасгал хийгээд техникийг ашиглаад энэ хэмжээнд хүрсэн гэдгийг нийлхээс. Гэтэл Даниэлийн хэлсэн хариулт нь бол юу гэсэн бэ гэхэлээ гоц авьяастай, төрөлхийн авьяастай гэдэг тодорхойлтыг хэн зааж ам бэ? Би бол ердийн одоо нэгч тоо сэжилждэггүй утасны дугаар сэжилж байгаа хүмүүс чадахгүй хүмүүстэй харьцуулах гоц авьяастай тий. Тэгээд тэрийг хин гоц авьяастай гэж тодорхойлж байгаа гэдэг тийм асуултаар буцаагаад гарсан юм байна л да. За тэгээд Жош энэ бүлгээ юу гэж тоосгосон бэ гэхээр хэрвээ Даниэлийг гоц авьяастай хүн тий гэж хэлж байгаа юм бол Даниэлээ суралцах нэг зүйл нь гэх юм бол бид нэр энгийн хүмүүс бүгдээрээ ямар нэгэн байдлаар тийм нуугдмал одоо гоц авьяас чинь доор нь байгаа. Тэгэхээр хин ч гэсэн энэ Даниэл шиг эсвэл Rainman шиг хүн болох боломжтой хэрвээ техникүүдээ хэрэглэх юм бол гэж хэлээд энэ бүлэг манд дууссан багаа. За тэгээд хамгийн сүүлийн бүлэгт нь болохоор зохиогч маань нөгөө 2006 оныхоо Америкийн ой тогтоолтын аврагта явж орсон байгаа. Тэгээд тэр тэмцээнээс нь хэдэн 7 өдрийн өмнө Эдгээд тасгалжуулагч нь ажилдаа болоо түү яна очиж амжихгүй болоо чамайг тэмцээн дээр чинь ингээд цуг байгаа дэмжээ тасгалжуулж чадахгүй болоо гэдгсэн. Тэгээд зохиогч минь яалтч угаанцаараа яваад ингээд оролцохгүй болохгүй болсон. Тэгээд бор зүрхээрээ тэгээд сандраал тий. Тэгээд өмнөх өдөр ингээд унтаж чадахгүй, шөнийн 3 цаг хүртэл унтаж чадахгүй, бүрсгөлтэй би яа тий унтахгүй болохгүй гээд нойрны юм уугаад яарэ гэж унтсан. Тэгээд маргааш өглөө нь бас л нөгөө тэр нэг хотелд тий зочид буудалд явагдчихсан. Тэр тэмцэн. Тэгээд бусад тамирчтайгаа тааралдаад нөгөө хэднийгээд эдэг гадарлаа. Яасан сайн унтаж чадсан ба цэг гэлсэн чинь нөгөө төч сайн унтаж чадаагүй. Өө яанаа гэл тэтэр нь баг өө чийч баг бүтэхгүй дээ гэсэн байдалтай хараал тий. Нойр дутуу байна гэдэг ой санамжаа хамгийн томдаа сайн энээрэгэл хилээ зүрхээр нь үхэлээ. А тэгтээ эдэд хамгийн эд биш ята манай цогч тий. Жорж хамгийн том тийм давуу тал байсан. Тэр нь болохоор тасгалжуулагч нэг гээд Европ хүмүүсэн тий. Тэгээ Европчууд бол тухайд одоо ямар ус юм гэдэггүй. Тухайд бол Америкчуудаас хав илүү ой тогтоолын спортод мундаг гаргууд тийм тэгээд бас айгүй тийм агсан төвчний техникийн тэр ашигладаг. Тэрийг манай зохиогч зааж өгсөн гэдэг юм ижсэн. Тэрийг бодоол за би Америкчуудыг бодвол илүү тийм мундаг хүмүүсээс суралцсан болохоор гэл илүүрэгэ соригчлуулал тий. Тэгэл тэмцээ эхлэхийн өмнө чинь нөө Америкчууд ч нэ л зүгээр хоорондоо юм яриад кофе мөф уугаал явж хахад зохиогч л гэл бүр ингээд амар сериас нэ тэ чихэндээ чихвч зүйтэй хамаг анхаарлаа ингээд төвлөрүүлээл нөгөө хамаг memory palace-удаа ой санамжийн ортнуудаа бэлдээл тэ тэр нөгөө таван тэмцээнд чинь айгүй олон ортон эрэхтэй штэ тэр ортон дотор нөгөө хамаг цифрүүдээ өгнүүдээ байшуулна тэгээд нөгөө ортнуудаа бүгдийг цэвэрлэсэн бэлдсэн. За тэгэл нөгөө ордноо дотроо ингээл яваал за тим тэн дээр нь тим байгаа гэл. Тэгэл ингээл дахин дахин бэлдээл те. Маш сайн тим өөрийнхөө сэтгэлцээг ингээл дотроо бэлдээл орсон. Тэгэд сонирхолтой нь зохиогч минь төрүүлдэг. Тэгэд хамгийн зохиогчийн одоо өндөр оноо авсан те бүр тухайн үед Америкийн ой тогтоолтын рекордыг эвдсэн зүйл нь хүзрийн дараалц сэжлэх байсан. Тэгэд хүзрийн дараалц сэжлж байхдаа яа сэжлдэг вэ гэхээр түрүүн бас ярьсан. Ингээд хүзэр болгоныг ингээд хүн үйлдэл
Тэгээд object одоо ямар нэгэн зүйлтэй тэр гуравтай ингэж нийлүүлж цээжлээд байдаг тийм. Тэгэхээр ингээд гурван хүзэр тавилаа гэж бодоход эхний хүзрийнхаа хүнийг нь аваад хоёр дахь хүзрийнхаа үйлдэлийг нь аваад гурав дахь хүзрийнхаа одоо object-тэй ямар нэгэн зүйл ч юм уу хинтэй юу ийсэн тэр зүйлийг нэгээд аваад нийлүүлээд ингээд тийм story өгүүлэмж үүсгэцдэг. Тэгээд ингээд гой гой story ингээд дотроо кяс кяс ингээд цохоогоод явчихсан чинь нэг story-нь болохоор жишээлбэл мөн өөрийгөө ингээд Einstein-тэй те Einstein-тэй цог ингээд Michael Jackson шиг Michael Jackson-ийн нөгөө бүжгэн дээр чинь ингээд moonwalking гэдэг хэлдэг штэ. Тийм. Хайшгаа ингээд ухраад уусаад болсон. Тийм нэг юм нэг тийм оо машин дээр суудсан юм шиг юм хүлэн ингээд сонирхолтой хөдлөө нэг хайшгаа гусаа авчдаг штэ тий. Этрийн moonwalking гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээд яг тийм байдлаар инстентэс өөрөө ингээд Michael Jackson шиг бүжиглээд явж байгаа гэдгээр ингээд төсөөлсөн. Тэр нь ингээд өөрт нь амар хүчтэй санагдаад. Тэгээд яг энэ төсөөлөөрөө ингээд цээжилсэн хүзрийн дараалал нь 50 хэдэн секундээр ингээд тухайн үед Америкийн рекордыг хэвтчихсэн байна. Тэгээд энэгээрээ бас номоо нэрлсэн байдаг. Moonwalking with Einstein гэд. Тэгээд зохиогч маань тэмцээнд ялаад бүр гайхсан дээ. Нэгдүгээр нь би алчлаа гэж ч үтэй. Ганцхан жил өнөхөр бэлдээд гэж тасалжуулагч юм хэлжсэн чинь би ингээд үнэхээр бэлтэж чадсан байна. Бэлтэх юм бол үнэхээр ой тогтоолт гэдэг юм тасгалжуулаад мундаг болгож болдго юм байна. Би энийг баталж чадлаа гэд. Ингээд ном маань төгсөж байгаа. Инженерс бас хэрэгжүүлж болохоор тийм санаанууд бас байсан. Гэхдээ ингээд яг хэрэгжүүлээ гэхээр бас маш их бэлтгэл хэрэгтэй. Тэр үндэгийн сая хамгийн сүүлийн жишээнээр хэжсэн тэр нөгөө нэг хүзрүүдэд жишээлбэл тэр нөгөө нэг акшн тэ өгүүлэх өгүүлэгдэхүүн тусагдах юм гэдэг тэрнээгээ ингэж цэжлэх хэрэгтэй ч гэдэг юм уу тооноо ямар нэгэн байдлаар цэжлэх хэрэгтэй. Би нэг утасны дугаар тэгээд цэжлэх гэж үтсэн. Тэгээд тооноодоороо ингэ доор нь өсөв өгөөд тэрүүгээр дараа нь үг бүтээгээд тэгээд утасны дугаар бол надад бол нэг үг л олж тарч байгаа юм л та. Тиймэрхүү байдлаар нэг жоохон цэжлэх гэж үтсэн. Бас тэгээд тэрийг эхлээд тооноодынхаа доороо өсгнүүдэд цэжлэх хэрэгтэй. Эхлээд бэлтгэл ажил бол нэлээд их хэрэгтэй. Тэгээд нөгөө нэг сөрөний хэлсэн ой санамжийнхаа powers буюу одоо тэр ордноодаа бэлтгэх хэрэгтэй. Тий, одоо бэлтгэл ажил чинь нөгөө нэг урт хугацааны ой санамж байхгүй юу? Тэгээд богино хугацааны ой санамж биш, урт хугацааны ой санамж ингээд ашиглаад байгаа болохоор илүү үлддэг, илүү толгороо ч ордог гэсэн үг. Тий. Тий, тийм л байлаа. Таалагдсан байх гэж бодож байна. Тий. За, тэг би энэ номыг сонсож байхад өмнө нь үзчихсэн, Netflix дээр үзчихсэн. Нэг докюментари амар санаанд ороодсон. Яг энэ докюментарийг үзчих юм бол баг битэр юу яриад байгааг бас айгүй гоё хүчтэй байдлаар ойлгож болох юм байна да гэж бодсон. Тэр нь болохоор Memory Games гэдэг нэртэй докюментари байгаа. Тэ энэ дээр нөгөө дугаарыг ихэнд хэлжээс Янжа гэдэг те ой тогтоолын мастер охин яг ингээд өөрөө оролцдог. Дээрээс нь нөгөө оюун ухааны яг тийм бас энэ реклам биш шүү. Хатан Баатар гэд хүн бас оролцсон байдаг. Тэгээд Монголын талаараас гардаг. Тийм орчин үед монголчин нас айгүй ой тогтоол спорт мундаг болсон юм л лээ шүү, тэ. Аа. Тийм. Тэгэхээр энэ докюментарийг бас үзчихвэл зүгээр шүү. Тийә. Тэгээд энэ хүрээд энэ удаагийн хан дугаарыг өндөрлөж явж байна. За тэгээд дугаараа өндөрлөхөөс өмнө подкастынхаа ивент хийчихэд ордог. Подкастын маань ивент хийж линк форма эрүүл амьдралын хэв маягийг түгээцгээе. Эрүүл мэндийн чанарыг хэрэглэж подкастын ивент хийж линк форма. За тэгээд энэ хүртэл бидэнтэй байсан та бүхэндээ баярлалаа. Цагаан сарын дараа уулзъя. Тэгэхээр та бүхэн хөл хорионыхоо дэглэмийг сайн бариад сайхан шинэлэрээ. Тий, сайхан шинэлэрээ нэр өгтэй штэ тий. Бид хоёр жоохон ам халаад их амар урт болгочихлоо. Аха. Тэгтээ сонирхолтой байсан баха. Тий. За тэгээ сайхан шинэлэрээ бүгдээрээ дараагийнхан дугаараар уулзъя.